Тэнгэр заяа агуу их өвдөцсөн удам болсон. Монгол түмэн сайхан амарч байна уу? Эрхэм үзэгч та бүхнийг соёл гэгээрэлд дагуулан тасралтгүй явж байгаа Бахуралтай Эрдэмийн чуулганы 201-р дугаар эхэлж байна. Он жил үлрэн одож Бахуралтай Эрдэмийн чуулган нэвтрүүлэх 7-р хавраа энхүү Монголын ард түмэнд хүрж байна. Бахуралтай Эрдэмийн чуулганы тэргүүн дугаар 2010 дугаар оны 3-р сарын 14-ний өдөр Эхэл бидний тусгаар тогтнол гэсэн сэдвээр өрнж байжээ. Ингээд энэ л нэвтрүүлгийн эндэр дээрээс энэ цагийн 3 сая монголчууд дотроос нийгмийн элитүүд, оюун санааны дэвшилтэд цэхэтнүүд, соён гэгэрүүлэгчид, эрдэмтэн докторууд Монголын ард түмнийг оюун санааны хувьд сэргэн мандаж хүчирхэгчиж их монголынхоо тэр оюун санаанд дахин босно гэсэн итгэл үүртлэн та бүхнийг сайн сайханд дагуулсан нэвтрүүлгүүдийг тасралтгүй ярьж ухааруулж, ойлгуулж хүргэж ирсэн байна. Үзэгч та бүхэн дамлсан ёсороо Бахуралт Эрдэмийн чуулганы 200-р дугаарыг бид ёстол төгөлдөр хийх болно. Мэдээж энэ 200-р дугаар болох гэж байгаа хэдий ч гэсэн бид нэвтрүүлгээ цаашаа сайхан үргэлжлүүлж цаг үетэй нь уялдуулан та бүхнийг соёл гэгээрэлд хөтлөхийн тулд нэвтрүүлгээ хийсээр байгаамаа. За ингээд өмнөх дугааруудад манай олон сайхан соён гэгээрүүлэгч нар та бүхэнтэй уулзаж янз бүрийн сэдвүүдээр тэгтээ дандаа соёл гэгээрэлд төмөсөн сэдвүүдээр хөөрөлдөж байсан жагсаалт энд байж байна. Одоо эндээс ингээл харахад он жилийн уртад дандаа Монголын ард түмнийг оюун санааны хувьд босгоолуу гэсэн ихтгэл үүссэн эрдэмтэн мэрэгдүүд сэдвийнхээ дагуу өөрсдийнхөө үүргийг амжилттай сайн гүйцэтгэж байсан нь харагдаж байна. Бахуралт Эрдэмийн чуулганы 55-р дугаарыг харахад л монголчуудын гурамсан сэтгэлгээ, за 58-р дугаар 3000 жилийн бичмэлт түүхтэй Монгол улс, 62-р дугаар Монгол төрийн түүхэн уламжлал, за ингээд 70-р дугаар нь Монгол хүний үндэс, 81-р дугаар Манчжин улсын дарлал ба хотгойдын Чингүнжив, 96-р дугаар бол Цагаан даваа, Алтан овоо, ингээд 112-р дугаар мэрэгдийн зөвлөл ярьж байна гэх мэтлэнгээр ийхүү явсаар байгаад 200-р дугаараа босхийг давна гэдэг бол үнэхээр соёл гэгэрэлт хүмүүс ар түмэн бидний үндсэн тема. Ингээд 201-р дугаарыг монголчуудын амин чанар, монголчуудын мөн чанарт зориулсан нэгэн сэдвээр хөөрөлтгөр эрхэм зочин маань хүрэлцэн ирээд байна. 201-р дугаарын сэдв бол Монголыг монгол онолоор жолоодох ёстой гэсэн сэдв байна. За энэ сэдвийг хэн томоохон гаргалгааг та бүхэнд ярьж өгөхөөр эдийн засгийн ухааны доктор, Эртний Монголын гүн ухааны судлаач, за өнөө цагийн нийгмийн томоохон зөвтөлтөн гэж Монголын ард түмнээс өндөр хүндэтгэлийг авсан холбоо соогт төмөр төшийн Баяр Хугай хүрэлцэн ирсэн байна. Олон мянган үзэгчдийн хамраас урилга маань хүлээж авсан танд энэ өдрийн мэнд хүргье. Ингээд зочныхаа хүсэлтээр энэхүү дугаарыг бид Монголын их гүн ухаан судлаач намсрын Нагаан Бугаан гэгэн дурсалд зориулж байна. Монголын ард түмэн багшигаа ижийн аавшгаа их нутагшхан хайрлаж тэр хүнийг насан туршдаа орой дээрээ залдаг. Тэр уламжлалаар манай өнөөдрийн зочин бол намсрын Нагаан Бугааг сүүлчийн амьдрал тэнгэр дэвшлэн хамт байж тэр хүний зохиол бүтээлийг хойчууд үлдээтэл нь одоо чин шүжигт шавин хуваар хамтдаа байсан хүний хувьд үнэхээр багштай зориулж ийм нэвтрүүлгийг хийж өгөөч гэсэн хүсэлтийг тавь хэрэгтэй. Тийм ч учраас бид энэ хүү нэвтрүүлгийг хийлээ. Ингээд энэ хүний хүнд өвчнөйгөө тэмцэлтгэж байсан хатуухан сүлийн өдрүүдэд ч гэсэн шавнартаагаа нээлж энэ номуудыг гаргасан байгаа. Энэ номуудыг бол хэн үзэж таа хүнд үзүүлж амжаагүй байсан бол өнөөдөр шавны бидэнд авсарж өгч энэ багшийнхаа хамгийн сүлийн монголчуудад зориулаад тэнгэрийн орлогоо яарсан номуудыг өглөө. За энд бол Модун хаан, Гүр хаан, Жамуух, Их төрийн голомт гэсэн кино зохиолууд, за мөн Улаанбаатар гэсэн тууж өгүүлэлгийг энэ хүн бичээд буцжээ. Улаанбаатар бол Монголын ариун голомт байх ёстой гэсэн тэрүний утга санаа, Монголын их хаадууд мөнхөд оршино гэсэн гүн үзэл, амьдрал нь энхүү шавьс шавд номоор дамжин мөнхөд оршиж байгаа нь гайхалтай юм аа. Ингээд та бол багшийнхаа гэгэн дүрд, гэгэн дурсгалын нэвтрүүлгийг зориулъя гэж хүссэн учраас өнөөдөр хойч үеийн залуучуудад энэ хүнийг мартаж чулуулахын учир ер нь намсраан Нагаан Бүг гэж хэн байсан бэ гэдэг талаар та нэг товчхон дуттал хэлнэ үү? За тийм юуны өмнө үзэгч олныхоо амар амгалан ингээ алтх сайхан хурцч байна уу гэж амар мэндийн нэрий. За тэгээ таны асуултанд энэ бисүүдэ өвгт намсаан Нагаан Бүгэ гэж хүнтэй би сүүлийн хэдэн жил шавьлж эрдмээр нөхөрлөж их ойрхон өнгөрөөсөн. Аюу хүнээс бол би маш их юм сурсан. Мөн ч битэд харилцан ярилцаж би өөнийгөө их нээж, сэрээж, бүхэлж, бэхэлж одоо хүний хувьд бол сэтгэлийн хувьд бол их тийм
одоо харилцсан хамтарч их үр дүнтэй ажилласан хэдэн жилүүд өнгөрсөө. Гэхдээ миний өөрийн зүгээр яг үнэмжээр бол энэ хүн бол үнэхээр цагийг идсэн агуу бичгийн хүн, агуу Монгол язгуур хүн, ухаантай хүн байсан. Аа хэд хэдэн бүтээлүүд ялангуяа одоо зүгээр 20-р оноос сүүлч 2000 оны эхээр гадаадын хэд хэдэн оронд орчуулагдаж, хэвлэгдэж, тарагтаж хөдөө зөвшөөрөгдсөн бүтээл нь бол манай Нагаан Богоон гурвын онол. А яг нь гурвын онол нь бол өөрөө бас миний зүгээр итгэлээр хүн төрлөختөнд одоо энэ гатцсан байж байгаа хосолмос сэтгэлгээ бүх юмыг хос дуализм байдлаар үздэг энэ мухарчсан өнөөгийн хүн төрлөختний оюун санааны төрийн байгууламжийн ахуй амьдралын гэсэн тэр тогтолцоон дээр ч гэсэн Нагаан Богоон маань энэ гаргаж ирсэн гурвын онол бол хүн төрлөختний хувьд цаашдын хөгжлийн шин гаргалга гарц тэрийг зааж өгсөн гол номлохгүй болно гэдэгт би итгэж явдэ. Тэр гол юм нь юу юм гэхээр Нагаан Богоон тэр биеэрөө өөрөө тэр бидний ярьдаг тэр тэнгиш хөтлөг гэж хэлдэг удмаас удам дамжиж уламжилж явдаг амьд ёс зүгээр сургаал бичгийн хэлбэрт аман сургаал бичгийн хэлбэрээр дамжиж явдаг энэ агуу монголчуудын их хүн ухааныг цаасан дээр хараар хараар үгээр бичиж үлдээсэн тийм агуу хүн байсан. Тэгээ яг хөө зүгээр яг битэрийн тэр нэг сүүлийн хэдэн жилийн өчтө юм дээр Нагаан Богоон бие хөвчтөө илэгний хавтран жоохон хүндэрсэн тийм байхад яг 3 жилийн өмнө 4 жилийн өмнө тэр эмчтэр насгүй гэж яхад л одоо таны өмнө ширээн дэгэж байгаа номод болно. Нийтдээ 5-6 бүтээлийг шаргуу гаргасан. Маш хүнд өвчтэй. Тэгээ маш хүнд өвчтэй байх та. Тэгээ тэр нь бол яг хөө үнэхээр тэр хүн ном байдлаар тэр өвг дээдсэн захиж үлдээсэн агуу их тэр эрдэм ухааныг заавал би үлдээхгүй бол би ч гэсэн бас хилдэг байсан. Танаас өөр энийг бичиж үлдээх хүн байхгүй. Энэ зөвхөн би хилдэг биш. Надаар дамжуулаад маш олон хүмүүс бас Нагаан Богоод уламжилж хилээрээ хөгшөнд одоо өөр хүн байхгүй шүү. Тэр Нагаан Богоод байгаад байгаа тэр агуу их тайлал буулт юмудаа үлдээж цэгцэлж хүмүүс нэг харах хамтаа үзэх хамтаа сонс юу ойлгох тийм ном болгоо буулуулаад өгөөч гэж маш олон найз нөхөд таньдаг хүмүүс мэн захидаг байсан. Тэгээ бид тэд нэг сүүлийн хэдэн жил байхад Нагаан Богоон 5-6 бүтээл гаргасан. Аринд одоо тэ таны өмнө байж байгаа хэд хэдэн бүтээлүүд. Гэхдээ Нагаан Богоон минь гол онцлог нь юу юм гэхээр энэ хүн бол яг өнөөдрийн манай энэ монголчуудын уламжлалт ухаанаасаа салчихсан. Оюун санааны хөвд байх хэвээр шүтлэг нь гажуутцсан. Тархин жоохон ээдчихсэн, гашилчихсан. Тэгээ нэгэнт сэтгэлгээ нь өөрөө тэгж гажуутц учраас тэрийгэ дагаад амьдрал авахгүй буруу болчихсон. Зүгээр бие хүний хүүхд байхаасаа боловсрч хөгждөг. Тэгээд насан туршид эрдэм сурдаг. Тэгээд мэрэгшээд хоорондоо хөдөлмөрийн хуваарьт орж нийгмийн байгууламжинд орж тэгээд улс гүрний эмх зэвттэй авч явдаг гэсэн тэр суурь өнүүд нь өөрөө бүр анханаас оюун санааны хөвд гажаад ээдэд явцсанд их харамсдаг. Энийг засахгүй бол Монгол өөрчлөхгүй гэсэн тийм чин итгэлтэй хүн байсан. Тэгээд бүх бүтээлүүд нь ерөнхийдөө яг Монгол гэж хэний мөн хэн болчиход байгаа бид нар одоо цаашдаа яах вэ гэдэг гаргалгаа тайлбарлаж л хөгшин байна. Янз янзын уран зохиолын хэлбэрт нь утга зохиолын байдалд нь уншиж болох бүх хэлбэр. Тийм уншиж өөрөө хүмүүс хүргэж болдог одоогийн одоо зөвшөөрөгч гэсэн бүх хэлбэрүүдээр нь л чадлаараа мэрийж үлдээсэн тийм л агуу хөгшин байсан. За баярлалаа танд. Тэгэхээр намсраа Нагаан Буугатай бол бид Багуулт Эрдмийн чуулганы энэ төрөөс 3-4 ярилцлагыг бол хүргэсэн байгаа. Тэгээд 2013 оны 5 сарын 28-нд бас ярилцлага хийж явахдаа унших хүнд очиосоо гэж бичсэн юм шүү гэж сайхан өмнө хөөе бичээд энэ хүү номыг өгчээж. Энэ номноос миний асуулт эхлэх гэж байна. Нагаан Буугаа бол итгэлийн гэвэл сүг, сэтгэлийн гэвэл сүнс гэж энэ яг юу хэлсэн юм бэ? Энийг та юу ч тайлж ойлгож. Яг тэгэхээр би урд нь бас яг хүн өөрөө зөв өөрийнхөө мэдрэмж зөнгөөрөө итгэлээр амьдрдаг гэдгийг бол мэдээд байгаа мөртлөө Нагаан Богоон итгэх ухаан гэдэг номныг би нөгөө редактороор оролцоод дээр нь бас битэр наа чин 3-р хэвлэл нь байгаа. Тэгээ тэрний өмнө 2 хэвлэлийн хоёулаа шинчилж редактлаад хамтар санаа оноо нэмээд өнөөгийн байгаа жишээтэй бас жишээгээр холбод тайлбарж үрж ингэж хамтарч энэ дээр нь редакц хийж ариутсан шүүж оролцох явцтай. Би өөрөө энэ итгэх ухаан гэж агуу юм анхудаа яг бүр ингэж өөрөө өөрт итгэлийн хэмжээнд тэгээ төлөвшүүлж
ухаарч авсан. А урд нь бол би итгэлийг чинь тэр бүх шүтгүүд номлоод байдаг тэр хайр гэдэгт бол андуурч явсан байлээ. Гэтэл итгэл гэдэг бол үнэхээр хүний суур гол эрчлэл юм байлээ. Өөрөөр бид одоо чинь нэгэд дараа нь энийг ингээд нөгөө бусад шүтгэн дэр харъя да. Жишээ нь одоо хүн төрөлхтний 7 тэрбум хүмүүс баг 3 тэрбум гар нь өнөөдөр ямар нэг байдлаар шүтээд байгаа тэр христийн шүтлэгтэй холбоо тайлбарлахад англи үгээр яг одоо энэ итгэлч хамгийн суур ирч болсон байж дээ. Чинь одоо а Монгол манай нагаан бугын гурлын онд итгэх ухаан тэр бол чинь хүний сэтгэлийн өөртөө болон бусадтай харьцаанд ордог тэр сэтгэлийн энерги бол гурван шатлалтаагаар задлаад хамгийн хүчтэй ирчин бол итгэл гэж үзтээ. Тэгэхээр итгэл гэдэг бол хүний юусэн амьдралын утга учир. Амьдрал хайрдаг биш, итгэл дээр тогтдог. Гэрвэлч биеиндээ итгэсэн итгэл дээр анд нөхтийн харьцаач биеиндээ итгэсэн итгэл дээр бүл дотроож итгэл дээр төр ус гэрч төр төрч төр дандаа итгэл дээр тогтдог. А тэгэл тэр итгэл гэдэг бол ерөөсөө тэр хүний хизээч алга болдоггүй. Тэр хаяа нэг жоохон бүхэх сулрах маягтай болохоос биш байх ёстой үндсэн хүн л өөрөө амтай байх юм бол оршичээд сүрийн ирч гэдэг дээр нэг дуурт би өөрөө чих ухаарч авсан нагаан бугуй чинийг их илэрхийлж надад тайлбарж өгсөн. За тэгэхээр ингээд итгэл маань өөрөө хүний суур энэ ирчин бол дараа нь дахиад арай жоохон тэр дундаж нэг тийм ирчин их бол тэр нь найдвар. Тэгээд хамгийн сүүлийнх нь үнэмшил буюу гордлог. Тэг яг энэ гурвансан гурвын онлоор нь хүний сэтгэлийн задгаа харахад шин би ч гэсэн миний амьдрал байг тохиолдтой. Би ямар хүнд итгэж болох вэ? А ямар хүнд итгэхгүй мөртлөө найдаж болох вэ? А ямар хүнд бол итгэж чадахгүй, найдахгүй ч мөртлөө яхав дэ бас болов болчин зэрэг нэг юм хоригддаг шүү дээ. Тэгээ тэгэхээр яг ингэ тэг яг энийг харж чадах юм бол харин өнөөдрийн монголчуудын сэтгэхийн саармагччсан ээжчсэн багийн сайн янзалж болох юм билэ. Тэгээ яг саний тэр итгэл найдвар гордог гэдэг маань жишээ нь миний саний хэлдэг 3 тэрбум гарын хүний одоо шүтээд байгаа шүтлэгийнх нь англ орс хэлэн дээр аль альд нь байгаад байгаа. Чинь ингэ яг одоо Орсын дээр автаа тагсаал гэд нэрлэгдээд байгаа буюу үнэхээр анхны тэр суур христийн шүтлэгийн суур номлол баг археологийн маягаар хадгалагдаад үлдсэн гэж үзээд байгаа ч автаа тагсаал гэдэг чинь хуучинсэг христ гэсэн ойлголт шүү дээ. Тэгэхээр тэрэн дээр үзэх чинь Орсын дээр үзэхэд эхлээд заавал Вера баг. Тэгээд дараа нь Надежда баг. Тэгээд гуравт нь Любовь буюу хайр орж ирж байгаа. Тэр өнөөдөр бидний яриад байгаа бүх сурталчдад хайр гэдэг нь итгэл найдвар хоёрын дараа эренблэгдэж байгаа бохгүй энерги сэтгэлийн тэр тэгээ хүнд өгч байгаа бол хүнээс авч байгаа юм яг зүүн юм тий. А нөгөө талдаа англ хэллэгээр нь үзэх юм бол одоо бас л дахиад миний их судалдаг санхүүгийн салбар дээр үзэхэд жишээ нь долларын арт we trust in god гэж байдэ. Бид бурханд итгэдэг гэж англиар we trust in god гэж. Тэгэхээр trust гэдэг үг бол англиар итгэл гэсэн үг. Дараа нь найдвар маань болохоор believe. А тэгээ саний тэр гордог гэдэг нь hope гэж хэлнэ. Тэгэхээр ингээд хүнтэй англиар ярихаар чи I hope so гэдэг юм уу. Тэнгүүтээ дараа нь тэр юунд тэр гордж байгаа юунаас юу гордж байгааг хэлэхдээ залгаад явчихдаг шүү дээ. Эсвэл I believe гэдэг мөн I trust гэдэг. Тэгэхээр эндээс дахиад харахаар нөгөө миний хэлдэг 3 тэрбум гарын үнэ шүтээд байгаа тэр шүтлэгмэн өөрөө ч гэсэн энергийн задрагааны эрчийн задрагааны хувьд бол бас л суур ихний суур юм нь ихтэй байгаа дараа нь найдвар байгаа дараа нь гордлог байгаа даа. Тэгвэл энийгээ дахиад цөмөрөө бас өнөөдрийн Монголд байж байгаа энэ яг гол юм уу те эсвэл их олон дэлгэрсэн байж байгаа цайны хилэн болдог мөн зүүн гэдэг ингээд тэр юм дээр нь дахиад харахаар эндээс дахиад зөвөр хөгшмөтэй их ярьдаг үсэн. Бидний их том алдаад байгаа монголчуудад ерөөсөө ойлгохгүй зөвөр байгаа юм. Ерөөсөө бидний шүтхүүний соёл, сүсэлхүүний соёл, мөрөгхүүний соёлыг тайлбарлаж ингэж хүний энерги зараад бусдад хандж байгаа энэ юмгаа тийм соёл байдлаар нь шүтхүүний сүсэлхүүний мөрөгхүүн гэдгээр нь илэрхий чадаагүй юм байна гэх. Тэгэл хөгшмөтэй бол ном болгож буулгаж чадаагүй. Тэгэл надад одоо шавийнхны үед энийг бас нэг заавал нэг бичгийн хэлбэрт буулгаж олон түмэндээ тараах нэг тийм үүрэг оноо чадагам л та. Энэ гурав бол манад ямар байна гэсэн. Тэгэхээр ингэсүү гоо. Зүгээр би бол шинэ ухаарах та. Тэгээ бас зүгээр далинд ингээ хэлэхэд үнсэж байгаа олон танаа нэвтрүүлэг маань өөрөө маш олон жил Монголын оюун ухааны гол хүмүүсээр их яриулаад олон түмэнд маань ч гэсэн хүсэн хүлээдэг хэрэгтэй юм авдаг ахын авах гээх ухаанаар ханддаг юм нэвтрүүлэг учраас бас энийг далинд үлээхэд баярхуу бол төгс юм яриагүй. Зүгээр би өөрийнхөө ухаарсан хэмжээгээрээ чаддараа бас олон түмнийг авах гээх ухаанаар хандаач гэсэн байдлаар ярьж байгаа. Тэнийг бас нэг үзэгч олон байна зөв ойлгоорой. Тиймээс би нэг төгс юм яриад юм уу тэгээд байгаа юм биш шүү гэдгээ бас давхар далимд нь тэг хүлцэл өчөө. Тэгээд яг хэлэхэд миний хар бол шүтлэг гэдэг бол хүн өөрөө ямар нэг тийм суур оо буддизмыг намуулсан буддагийн анхны бичсэн хэдэн мөр байд юм уу? Эсвэл тэрийг араас нь шавнил гэдэг хүмүүс нэг ойрцоогоор хэдэн жил болоод нэг шинэ
том юу бол нэршил энэ төр оруулж ирж ингээд цаасан дээр үлдээс энэ төр суур одоо хятад бол зэн буддизм гэдэг нэрлэгдээд байгаа нь Оросын ортодоксал христиан гэдэгтэй адилхан. Тэрнийх нь үүднээс нь ингээд үүсэх яг тэрийг экссурулчтай нь үзээд өөрийнхөө ихтгэлтэй уялдуулж тэндээс авах гээх ухаанаар хандаж ухаарл ойлголт болгож тгээ бусдад хуваалцаж байгаа тэр чадрыг бол би шүтгэн соёл гэж үзээд байгаа. Шүтгэн соёл. Гэрбэл одоо Библийг уншаад тэгээ Библийг унш аль нь манай энэ бидний өвөг дээдсэн үлдээс агуу их төгөн ухаантай сүлэлдээд эвлэлдээд байна. Аль нь зөрчилдөд байгаа. Зөрчилдөд юу юундаа байгаа гэдгийг харах чадвартай шууд анхдагч хүмүүсээсээ өөрөө мэдээлэл авч чадж байгаа үнийг бол би шүтлэгтэн буюу шүтгэн соёл гэж харж байгаа байхгүй юу? Дараа нь тэрийг ямар нэг тийм лам пастор юм уу хин нэгэн багш гэдэг хүнээр дамжуулж аваад байгаа хүмүүс бол би сүсгэтэн гэж хараад сүлхүүний соёл гэж харж байгаа. А анхдагчаас нь өөрөө тэр юм ойлгож чадахгүй дараа нь багшаас дамжуулж хилүүлчээд ойлгож чадахгүй зүгээр бөөнөр очиод нэг 7 ногтой нэг удаа христийн чуулганд ороод хоороо дуудуулаад хоолоо идээд нүгэл хийхгүй юм тэгээд нэг жоохон бодол шиг цууга гардаг. Эсвэл ганданд очиод нэг дамар энэ эргүүлээд тангад ном сонсчээ заа ишиг ямар ч хэсэн зүгөө явах гэж явж байгаа хүмүүс бол би мөргөлчд буюу мөргөхүүн соёл гэж хараад байгаа. Тэгэхээр яг энэ саяны сүсгэл шүтгэн соёл сүсгэлхэн соёл мөргөхүүн соёл гэдгийг харах юм бол саяны хэлдгэл шүтлэгтнүүд сүсгэлтнүүд мөргөлчд гэж гарч ирээд тэгэхээр эндээс дахиад тухайн үндэсний оюун санааны одоо гол нөгөө оршин тогтмож байгаа тусгай тогтмолтой хадгалж байгаа тархалтайгаа хадгалж байгаа ойлголт маань шүтгэн соёлтой байж байгаа хүмүүс нийт хүн амынхаа хэдэн хувь юм? Сүсгэлтэн хэдэн? Мөргөлчин хэдэн гэдгээр хамаарат байгаа. Тэгэхээр миний их эмгэнэж ялангуяа нагаан бугамын их эмгэнэдэг юм нь монголчууд бол баг дээд ихэн шүтлэгтэн буюу ямар ч юм өөр юмшүүлээд тэгээ тэгс уусгаад тэгээ өөрөөхөө сайхан аваад мандад батраад явчихдаг гэсэн агуу өвөг дээдсийн удам өртөө. Яагаад бид өнөөдөр ингээд харин янз бүрийн ийзмүүд энэ төр давтагддаг юм те мухар сүсгэлтэй мөргөлчд болж хувирва. Яагаад хамгийн доод талынх нь хамгийн доод буюу яагаад дандаа нэг чихэр голцсон хүн шиг нэг ийшээ либерал орнолоо хуйдраад нэг тийшээ лам руу хуйдраад нэг тийшээ христийн руу хуйдраад нэг тийшээ коммунизм гэж хуйдраад ингээд бидний хөөрхийн өөртөөх ахуй амьдрал юм аа одоо үрж өргдүүлээд өөртөө энддээ бас гар цохиол амсаад ингээд яваад байна гэж манай хүмүүс их халагдаж энэ чиглэлээр л гол бүтээл юмнууд их төөрөвдөг. А би чиг санаа нийлдэг гэсэн. Тэгэхээр саяны дахиад энэ өнцгөөс шүтгэн сүсгэлхүүний мөрөхүүний соёлыг ингээд харангуут чинь ард нь шүтлэгтэн сүсгэлтэн мөрөгчд гараад ирэхээр түрүүний миний төр задталдаг шүтлэгтүүд гэдэг бол итгэлцэд итгэлтэй хүмүүс. Сүсгэлтүүд гэдэг бол найдвагийн төвшөнд ажилтдаг хүмүүс. А мөрөгчд гэдэг бол дандаа юм гордог хүмүүс шиг харагдаад байдаг байхгүй юу? Тэгэхээр манайхны дийлэн гэх нь бол тэгэхээр өнөөдрийн одоо бидний их эмгэнэлтэй сүүлийн 25 жил энэ хоосон арчил гэдэг нэрийг дагаж хуйлдэрч өөртөө өнөөдөр өрөнд орцсон хямарч байгаа байдал. А тэрний өмнөх одоо 70 жил коммунизмд бас найдаж бас тодорхой хэмжээгээр нэг хүний баг 3 үе шахууч өнөө тэгж амьдрал дахуу энэ нь бас сайн муугаар өнгөрсөн тэгэхээр нэг сүүлийн 400 жилийн монголчуудын жоох уруутсан дөрөвчэн тэр үеийг харахаар нөгөө суурийн шүтлэг буюу итгэлээ алдсан байгаа. Шүтлэг буюу итгэлээ алдсны үр дүнд л монголчууд. А гэхдээ энийг бас нэг талаас харахаар бидний өөрийн бурууч биш. Үнэхээр тэр харин бидний колоничилж исэн манжуудын, төвдүүдийн, коммунист онолчдын, өнөөгийн либерал онолчдын тэр санаатай үйлдэл байгаад байгаа юм шаардлагатай байхгүй юу? За баярлалаа. Итгэлийг бол маш сайхан тайлбарлаж өглөө. Тэгээд сэтгэлээ гэвэл сүмс гэж чаа. Тэгэхээр энэ бол монголчуудын шатгуур хүн ухаан харагдаад байна. Энийг бас та манай үзэгчдэд сайхан ухааруулж хэл. Яг бас ингээд дахиад нөгөө гурамсан сэтгэхүйтэй, гурамсан гаргалгаатай байдлыг харахаар итгэл сэтгэл зүтгэл гэсэн гурамсан холбоо ажиглагддаг гэдэг. Тэр Монгол төр дээр үзнэ үү, гэр бүл дээр үзнэ үү, ахトゥ хамаатан садан ураг төрлийн хэмжээнд нь ч үзнэ үү хамаагүй. Заавал саяны гурамсан байдлаар тэгэд мантху, бадарху, уруутху, ойтху гэдэг нь зөв миний ажиглалтаар ажиглагддаг гэдэг. Жишээ нь ингэж байгаа. Би нэгдүгээрт өөрөө итгэлтэй байгаад, та итгэлтэй байчаад дараа нь биеиндээ тэр итгэлээрээ хандж байгаагаас сэтгэл гэж ойлгоод байгаа би. Яг тэр итгэлээрээ. А тэгэхээр би танд өөртөө итгэлтэй тэгээ таны итгэлийн даахгүй тулд би сэтгэл өгч байгаа. Мөн тэнгуү та зөрүүлээд бас сэтгэл өгнө. Тэгэхээр тэр хоёр сэтгэл нийлээд хамтдаа юм ахуй амьдралынхаа төлөө, хамтынхаа зорилгынхаа төлөө нийлж цаахан амар амгалан амьдралын төлөө тэмцэл болохоор зүтгэл болчиход байгаа. Зүтгэл. Тэгэхээр итгэл сэтгэл зүтгэл горыг бол тэрээс салгаж үзэж болохгүй юм байна. А тэгээд чинь одоо манай уламжлалтаа төрч ёсоор үүсэх юм бол хаан гэдэг бол
нэгэн биенийх биш. Түн биенийх гэж над кино зохиолдлыг бичсэн байж байгаа манай нагаан богон агуу гаргалгаа. А тэр модуу хаан эцгийг алчаад хийсэн үгэд нь шүү дээ. Би сайн эцгийг алсангүй муу хааныг югүтгэлээ. Хаан гэдэг бол нэгэн биш, эцэг гэдэг бол нэгэн биенийх. А хаан гэдэг бол түн биенийх. Эндээс одоо юу гэж гол хүн ухааны гаргалгаа нэг гэхээр одоо би жишээ нэг арфтийн дарга болчтой гэхэд би тэр 10 хүний итгэлийг дааж амьдрах ёстой. Тэр нэгэнд би 10 хүний итгэлийг дааж байгаа учраас зүрүүлээд би миний сэтгэл тэр 10 хүний сэтгэлийг нийлүүлсэн юм шиг тийм агуу аж тэр хүмүүсийн төлөө гэрлүүнд орж зовлонг нь хуваалцч чаддаг. Өвчин зовлон бүх хүмүүний эрхэн төлөө явдаг. Хоолтой унтаа байхын төлөө тэр өөрийгөө хаян байж зүтгэдэг тэр их итгэл а тэрний оронд нөгөө хүмүүсээс авч байгаа сэтгэл а тэгээд нийсэн хамтын зүтгэл гэж нэг би ухаардаг байхгүй юу. Тэгэхээр саний хэлээд байгаа тэр итгэлээ гэвэл итгэлээ гэвэл буг сэтгэлээ гэвэл сүг гэдэг шүү дээ. Тэгэхээр тэрний чинь гол гаргалгаа нь тэр байгаа. Өнөөдөр үнэхээр Монголд итгэлээ гэсэн хүмүүс олны төлөө зүтгэн гэж хуурч үнэхээр их гарчихсан. А итгэлээ итгэх хүмүүстэй итгэхэд найдаад гордоод хуурагдсан ард түмэн мэн ч гэсэн өнөөдөр халаглаад үсээ цулгаах нь холгүй байж байна. Үнө. А гэхдээ тэр үнэхээр өөрөө тэр олон төмний төлөө сэтгэлээ итгэлийн тааж сэтгэлөө өгч чадваргүй мөртөө тэгнэ гэж худлаа хэлсэн хүмүүс мань үнэхээр тэр нөгөө богуулчихсан сүгүүлчихсэн хүмүүс чинь мөн байгаад байгаа байхгүй юу. Тэгэхээр бас таг Монголчууд угаасаа энэ цуснда хатгаж явдаг энэ итгэлээ мэддэг яг энэ итгэл сэтгэл зүтгэлээ холбогддог мэддэг зүгээр энэ тайллаа юм уу тайлбар гэдэг дутуу ухарч явсан хүмүүсийн хувьд бол яг одоо ингээд нийтдээ монголчуудын сэрцэн байгаа нийт олон байна шин төсөлтийн үн байгаа гэдгийг харахад бол ямар ч хэлсэн энэ суур нөгөө дотоод ихтгэл гэдэг юм дээр суурилсан монголчуудын агуу их ихтгэл сэргэж хоорондоо тэр ихтгэл дээр байгаа ийлэг юмудаараа эвлэлдэж а нийт улс үндэстний хувьд ийлэлдэж тэр нэг хүчрэг монгол мандан батгн гэдэг дээр би өөрийнхөө ихтгэл талаас бол ихтгэлтэй байдаг байхгүй юу. За баярлалаа. Тэгэхээр та бол ард түмэн сэрсэн гэж хэлж байна шүү дээ. Тэгэхээр ард түмэн сэрнэ гэж юу хүлээд байгаа юм? Яг юу юм дээр ажиглагдчихай. За хөөгд. Нэгдүгээр би зүгээр өөрийнхөө зүгээр сүүлийн нэг 20 жил туулж дайрч өнгөрүүлсэн амьдралынхаа туршлагаар өөрөөсөө харахаар нөгөө миний 20 жилийн өөрийн амьдралын хэлбэр амьдралаа ухаардаг, боддог, ойлгодог, тэрийгэ бусдад хуваалцдаг, тэрүүгээр хамтарч ижилдэж явдаг байсан байна. Ингээд бүр эрс өөрчлөгдөж байгаа байдал. А миний тэр гэр бүл ахトゥ хамаатан садан найз нөхөд болон а юусоо эн тэн зүгээр явж явахта уулзаж учирч байгаа. Дээр нь уулзаагүй ч гэсэн одоо танаа нөгөө 7 жил нэвтрүүлэлт оролцож байгаа хүмүүсийн тэр өөрчлөлт энэ тэгэл ингээ харахаар монголчууд үнэхээр бүр тэ цаанаасаа дотхоосоо ингээд нэг ундраад яг саний хийдэг итгэлээ хайгаад байгаа мэдэгдээд байгаа байхгүй бүгд. Гэ бүгдийн сайн ажиглах юм бүгд тийм нэг яаж нэг тийм итгэдэг хүнээ олж аваад нэг сах итгэлээр хүнтэй эвлэлтгүү гэдэг тэмүүлэл яг бүр суур бүх монголчуудад түр нэг ажилтгаар надад мэдэнтэй л гэдэг байхгүй. Тэгэхээр л энэ нагаан бугын энэ итгэх ухаан энэний дараа бид тэр одоо нэг хамтарч бичиж байгаа дуусгаагүй хөшин байна нэг 3 дахь хэлтацаа хийж байгаа тэнгэртэй ботсон. Яг энэ итгэх ухаан дээр суурилсан монголчуудын тэр агуу тэнгэр шүтлэг а одоо яг тэр жишгээр нь үзэх юм бол хятадын күнз даоизм гэдэг амьдрах соёлын сургаалыг монгол эрдэм 9 эрдэмгүй томьёоцсон битрэнт тэр бүтээл бас утгахгүй гарах байх. Би өөрөө эрдэгсдэд явж байгаа. Яг тэр энэ гол зорилго нь юу вэ? Монголчуудын итгэлийг нэгдүгээр итгэж гэж юм байдгийг та нар итгэл дээр өөрсдийнхөө итгэлийг сэрээгээд бүхэлж аваад өөртөө өөртөө итгэлтэй болоод ямар нэг харийн ийзм элдийн юм давтдаггүй тийм шүтлэгтний хэмжээнд очиод тэгээд дараа нь тэр итгэлээрээ гэрвэл дотоод хоорондоо эвтэй найртай байгаад ахトゥ хамаатан садан ураг төрөлдөө эвтэй найртай байгаад ингээд явах юм бол Монгол буцаад мандана гэдэг ингээд энэ бол одоо л саний юугаараа зүгээр надад мэдээлдэг гэдэг байхгүй юу. Тэгэхээр таны ярианаас бол бид алдсан зүйлээ бол их сайн ойлгож ухаарч яг тэмтэрч мэдрэхээр тийм тодорхой ярьлаа. Тэгэхээр мэдээж энэ бол бидний бие тарагтаадаг ингээд шууд эд матрас шиг байхгүй ч гэсэн бидний хамгийн том алдчихад байгаа их тийм доош орчод байгаа асуудал байх нэ. За та бүхэн сэтгэв бол Монгол онол гэж байна. Монгол онол гэдэг иймийг өнөөдөр ярих гэхлээр ихэнхдээ за Монголын онол гэж ер нь юу вэ тийм? Тийм улирсан баларсан юм бол байхгүй. Одоо дэлхийн ертөнцийг засж байгаа тэргүүлэгч гүрэн Америкийн онол гэж байна. Эсвэл одоо агуу их Японы улсын онол, агуу их Хятадын онол, одоос хүчээ авч Оросын онол гэж байна. Энэ дотор бол манай онол бол өчүүхэн жижиг юм а гэж бодогсод бол их байгаа. Тэгэхээр та энийг бол эсрэгээр нь тайлбарлах бах. Их Монголын Монгол онол бол тэнгэр, төр, түмэн.
гурамслын олоор нэрэг тэнгэр төр түн. Тэгэхээр энэ ямар онол юм бэ? Энэ яагаад хүчтэй байв? Энэ яагаад бидний түүхийг харахад дэлхий дээр цорьож гарч ирсэн ганц үг дээдс бол бидний их байв гэдгийг та тайлбарлаж байна. Тэгээ яг таны хэлдэг тэр тэнгэр төр түмэн гэд тэр гурамсан холбоогоор нь тайлбарлахад маш энгийн үг. Монголчууд миний үгийнхээ утгаа мэддэг байх юм бол ерөнхийдөө Монгол үгийнхээ утгаа монголчууд маань өөрсдөө ухаархаа бодсноос хойш нөгөө нэг л үгийн утгаа ухаарахгүй учраас тэрний цаана байж байгаа тэр их эрч өөрийнх нь итгэлийн ч юм уу найдварын ч юм уу горьдлын сэргээж өгдөг тэр нөгөө эрчич энэ нөгөө мэдрэхдэггүй нөгөө хүн өөрийгөөсөө чадахгүй өнгөрөөд байгаа ажиглаг авч чадахгүй ажиглагдаад байгаа. Тэгэхээр саний өөдөө тайлбарлая. Тэнгэр гэж монголчуудын шүтэж явдаг юм маань ерөөсөө энэ монголчууд зөвхөн биеийг удамшуулах төдийгүй оюун санаагаа удамшуулж явдаг тэр их агуу хүн төрөлхтний язгуур анхдагч үүссэн хүний төрөл язгууртан үндэстэн гэж явдаг тэрнээс хойш бүх мэдээлэл бие болон оюун санааны үүднээ гэж удамшуулж явж байгаа тэр мэдээллийн одоо бидний тэнгэр шүтлэгтний ойлголтоор онг маягаар бууж ирдэг халуун онг маягаар сэрдэг өөртөн дотор нь нагаан бууга бичлэгийн томьёолдор бол ой санамж гэдэг юм. Энэ ой санамж бол бид тэнгэр гэж үзээд байгаа. Тэр ой санамжийн дотроос төр гэдэг байгаа юм юу гэхээр үнэхээр тэр өвөг дээдсэн бусдын итгэлийг дааж өөрөөсөө өчн хүнч жоох юм үлдээхгүй сэтгэлээ тэр түмэн олондоо зарцуулж тэгээ зориулж явжсэн тэр хүмүүс нь буцаж удамшиж ухсаа залгаж үйл хийж явж байгаагаа төр гэж ойлгоод тасралтгүй төржиг гэсэн билэгдсэн нэр гэж би ухаардаг байхгүй юу. Төр гэдэг бол ерөөсөө бусдын төлөө зүтгэдэг тэр хүмүүс маань тасралтгүй төрөөд явжиг бүү одоо өхөж өрөгдөж дуусах гэдэг. Тэгээ эндээс чинь нөгөө нэг нөгөө монголчуудын хаан төрөл буюу тэр бүх зовлонг хааж идэг тий одоо муу муухай минь хааж тэр олон дүмнээ хамгаалж идэг гэсэн ойлголт гарсан байхтай гэсэн маягаар би өөрөө дотоо зүгээр тэгтээ бас түрүү хөлчил өтсөн шүү дээ миний авахгийнхан ухаанаар хандараа үзэж байгаа хүмүүс ингээд а тэгээ түмэн олон гэдэг дэр бол угаасаа нөгөө байгалийн хуулиараа бид ерөнхийдөө яг монголын язгуур ухаан гүн ухаан гэсэн судлаад эхлэхээр нөгөө цагаан ястан буюу хар ястан гэдэг нэг хоёр ерөнхийдөө нөгөө байгальтай зөвчөж амьдарч а дараа нь тэр хүний нийгмийн байгууламж дээр гүйсгэж байгаа үүрэг тэрийг удамшиж угсаа залгаж явж байгаагаар хав ястан цагаан ястан гэдэг нэрлэгдэж явсан юм шиг ажиглагдтыг надаа. Тэгэхээр түмэн одон гэдэг байгаа маань бол яг энэ маламаллаад өөрийнхөө гэр дотроо эхнэр хүүхдээ тэжээгээд ахуйд гэрийнхээ айл гэр дээр түшгэлсэн ахуй төрийнхөө анхны нэгжээ аваад явж байгаа тэр хүмүүсийг бол түмэн олон гэдэг байгаа. Гэхдээ манай Монголд бүх юм дандаа аа гэрийн засаглалтаа түн бумаараа байж байгаа гэж хэлсэн. Тэгээ түн бумаараа тэгээ байж байгаа гэсэн. Тэгэхээр дахиад бас тэр саний тэнгэр төр түмэн гэдэг тэр гурвын холбоогоор ингээд таны асуултад ингээд яахаар одоо юу гэдэг тайлбарлыгээд оролтыг ихээр миний харуул дахиад энэ маань итгэл сэтгэл зүтгэл гэсэн тэр нөгөө эрчим дээрэл буцаж ирээд ээ. Тэгэхээр бид одоо яг өнөөдөр өшөө дахиад ерөнхий бас тэр зүйл тогтол байна. Түр таны асуудаг монголчууд сэрж гэнэ үү гэж асуугаад байна. А энэ дэр бол одоо бас тэр манай нагаан буугийн тайлбар маань агуу үйдээ. Өөрөөр хэлбэл монголчуудыг 60 жилээр тоолд явуулдаг штэ тооллоо. Тэгээ нэг 60-аар. Тэгэхээр 60 жилдээ нарыг тойргож манай нараа тойргож ингэ дэлхий маань эргээд 660 буюу 360 жилдээ нарны аймаг маань бусад нарны аймагуудтайгаа нийлээд энэ орчлонгийн төв болох алтан гацыг тойрч эргэж ийн гэж манай хүний томьёолоод байгаа. Энэ бол миний харуул хүн төрөлхтөнд их том одоо зөв тайлсан тайлал. Маш олон юмний одоо дэлхий дээр болоод үү астрономын нээлт гэж хэлчихгүй. Гэхдээ тийм ээ цаад маш олон дэлхий дээр одоо дайн байлдаан сайн сайхан амьдрал байт юм уу? Тэр манайхны яриад байгаа 800 жилийн мөчлөгтөө монголчуудын пассионар тесрэлт энэ тайлбар болно гэж би итгэдэг. Тэр үүгэд 360 жилдээ алтан гацыгаа тойроод нарны аймаг маань ирэхэд одоо битүүрийн хоорондоо ярьсаар байгаа сүлдээ ингэж олон түмэндээ илэрхийлье гэсэн тэр хөвлөөр бол нэг 360 жилийн мөчлөгн дээр нь манайхан тесэрч яг энэ галтуул дээш ингэж хайлж тий дэвж тесэрчэд буцаад ингээ уруудаа буухта одоо буруу юм бүгд нь хуйхлаад зөв юм үлдээгээд ингээ шинэ амьдрал хэрчилж байгаа юм шиг тийм нэг монголчуудын оюун санааны ой санамжийн тэрсэл болоод идэг. А дараа нь нөгөө юм чи ингээ тесэрч яваа далай хүртлээ очиод далайгаас буцаагаад тэр хүмүүс нь дээшөө өгсөж алтай нуруу буюу бидний хүүн их газрын хүүн дотогт ингээ дээшөө өгсөхдөө нөгөө 360 жилийн мөчлөг нь явагдаад байна гэж битүүр тайлсан юм хэд. Тэгэхээр тэр өнцгөөс харах юм бол бас л 13-р зуунд тесэрсэн хамгийн сүүлд Тэмүүжин нэртэй хүү Чингис хаан гэдэг агуу цол автлаа. Энэ
바스네 됐을 때 도서가 좋은 줄을 듣는 아무나 뭐든 신도는 덕들서 신도와 대책은 덕들서 나베스 우리들만 많아 누구 그런 줄 자른 줄인 됐을 때 오일다탄 배나 아 다른 거 어떤 비트리 먼다 할때 연주의 이즈무듯 어린 사람 사모르치 결국에 아이들 돌인 여신들은 알뜩치인 줄을 누구 다른 여러 가지 대시 없었지 다른 여러 가지 대시 없었지 비트리도 어렸지 틀 서일 틀 세트코 인들은 배나 틀 어떤 보차 대가 누구 아픈 것들과 더해서 다락인 오른손 자른 뒤에 이렇게만 다치가 비들 힘 배가서 담아라 뽑은도 있자가 누가 밑에서든 세리가 좌우에서든 세리가 대 세리 그때 비들 누가 오후에 있으면 후식을 사야한 배선 허른다 이때 날때 배제진 혼돌 때 도끼지선 틀두가 벌써 대무 세리된 게지 저 미니 밑에 게니 방크 그 좌우에 임치 어떤 파워스 어상지 방크로 해라 좌우에서 난데 비비오 되게지 이거 하라 팀 배때 누가 어떤 동물 다 세임 배지 막아두고 쇼 타는면 бас авах гээх ухаанаар хамтаад ухаараад бас өөртөө сэрээгээд тэг гол нь нөгөө баяр хүч юм уу хишиг сүрэнгээс хамааралтай биш өөртөө энэ дундаас авах гээх ухаанаар хамтаад өөртөө нэг ихтгэлтэй болоод хүнд хуурахтаа болчихооч ээ хүнд хуурахтаа болоод өөрөө хариуцлага үүрээд өөрийнхөө төлөө явдаг болчихооч ээ гэж би миний одоо зориод байдаг тэгээд нэг хүн хэдэн яриад тайлбарлаад ухуулаад байгаа юм тиймэрхүү зорилго. За ойлголоо. За тэгээд монголчуудын таны ярьдаар цааш хөтлөг А сүсэг бишрэл эрен тухайн ярьсан юм чи монголчуудын бурхан бол юу гэсэн бэ гэнгээ бодоод ухаар яалтчгүй байгаль байжээ. Тэгээ байгалыг бол монголчууд бурхан гэж бодож исэн учраас хаа байгаа тэр Адриатын тэнгис өргөтэй ч гэсэн тэр бурханыг бол учрын ойлж аргадаж ингээрэ хөлтөн ингээрэ гэсэн ингүүл давн ингүүл асааны цайгуур тойрно гэж байгаль гэдэг бурхандаа итгэж явж ялалт байгуулж. Сая Францад 190 орны Парисын чуулган болж за үнэхээр бид бол хаан биш юм байна. Бидний хаан бол байгаль юм байна. Хоёр хэн гарацсаар байгаль гэх юм нь сэрүүс чайрлаач ээ. Сэрүүс чайрлах юм бол түн төрлөктөн танд хий ёслё гэж мөргөж байгаа нь өөрөө ч гэсэн яг бидний энэ угаасаа шүтдэг юм гэдэлээд байгаа санагдчихээн. Тэгэхээр Монголын мөнх тэнгэрийн шүтлэгтэй холбоотой энэ байгалыг зэдлэх монголчуудын үзэл бидэнд ер нь юу авсарж өгсөн юм? Бидэнд ямар дархлаа юм? Бид энийг цаашид яаж тээж ойлгож явах вэ? Юухдээ таны над YouTube юу маш их санал хэлж байна. Над төр чсэн гадны маш их хүмүүс ирж уулздаг. Тэгээ Холливуудын Оскарын шагналтаа найруулагч юм уу Стэнфордын Йелийн ч гэдэг юм уу нөгөө жинхэнэ оюун санааны аллах хийдэг. Уус үндэснүүдэд сэтгэл зүйн зэвсэг энтэр зориул зохиож мөчдөг байдаг технологитны явдаг тэр дайчтны тэр хөтлөж уулздаг байхгүй юу. Гэхдээ тэдний өнөөдрийн хайгаад байгаа юм нь бол үнэхээр энэ монголчуудын зүгээр л өвдөлтэй амьдрал та ах үе та өдөр тутам хэрэглээд тэр нэг юм өөрх гэрийн тэрийг голомт хэд нэрлээд нэг ихний нөхөр хүүхдөө суудсан. Тэгээд яг тэр Библи гардаг шиг ихний нөхөр болохдоо хоёр тустай сүнс буюу хоёр тустай оюун санаа байж хагаад нэг гэрүүд болох юм бол нэг голомт зүйл манаахны явдагтай адилхан тэр байж байгаа юм гэдэг шиг ингээд нөгөө тэр хайгуулуудаа хийгээд байгаа. Тэгэхээр дахиад та бас их зүг андарсан манаахны энэ оюун санааны оо дахлаага буцаа сэргэлэх чинь хүмүүст нэг төөрөлдөд байдаг миний хар бол нэг юм. Альва бурханчлах ойлголт шүтлгүүд бол явж ив сайн судлаад үтсэх юм бол дандаа өөрийнхөө амьдарч байгаа нутаг дэвсгэр өнөдөр дэлхийн ээжийнх нь аль өөрийн төрөөсөн тэр нутагт амьдарч байгаа тэрнийх тэгээ зүү жам зүгөө шүтэн барилдах байгалийн хуулийн номлосон номлолууд байгаад өгдөө. Тэгээ тэрийн шүтлэх хэмжээнд авчихсан. Өөрөөр хэлбэл одоо дахиад яг түүний ихний жишээгээр шин христийн шүтлэг бол Евра Азийн буюу их газрын шүтлэг. Их газрын байгалийн хуулийн дагуу тэг Европ гэд нэрлэгдэн үү? Дорнод хятад гэд нэрлэгдэн үү? Тэ? Одоо Казак тэргээсээ нэг баахан манайхан Истан гэдэг энэ ястангууд Казахстан биш Казак ястанч гэдэг юм уу? Кыргызстан биш Кыргыз ястанч гэдэг юм уу? Тэгэд хазар мазар тэр их газрын хүмүүс яаж тухайн байгальтайгаа зөв тэ? Шүтэн барилдаж байгалийн үйл зөрчихгүй амьдрахыг л номлосон. Тэрний тулд оюун санаа маань ямар байх ёстой юм? Тэрний тулд ах уу амдрал маань ямар ихтэй гэсэн номсон номлол гэж харагдаад байдаг байхгүй юу. Тэгэхээр одоо шинэ Библийг сайн минийх би уншиж үзээгүй нэг сайн зүгээр харж ирсэн болохоос биш нэг сайн ямар ойлгох юу гэдэг юм биш гүнзгий ямар яах вэ. Гэхдээ зүгээр ингээд харахад бол явж ирсэн их газрын тэ зүй тогтлыг бурханчилж тэгж үзүүлсэн байна. Тэгэж одоо манайх та парти юм их хаан маань шинэ 12-22-нд нөгөө манайхны нөгөө 99 эхэлдэг өдөр төрөөд 3 өдөр болоод хүүн цөглөөд тэгээ бид нар хааны тасмын тахлах буюу 12 сарын 25-нд гол өвдийн ёслол хийдэг
тэгээ монголчууд очиж байрт нэг тухайн удирдлын тайлбар тахилыг ёслол хийдэг байсан тэр уламжлалын дагуу үйлчлэхэд өнөөдөр Финистиг 12 сарын 22-нд төрсөн. Тэгээ 3 хоног байжгаад ам орж сэргсэн тэгээд ингээд үцхэл яг нөгөө алтан гацыг тойроод байгаа тэр мөчөгтэй холбосон алтан гацыг тойрч дэлхийн амьдралаа авч явчаа тэр гарын ихсийн байрлалын дагуу дэлхийн өөрөө өвөлцөн дөрөв удирдлагаа яаж хүмүүсийг тэжээж байлгаад байгаа. Тэр нь өөрөө энэ гарын ихсийн байрлалтай буюу байгалийн цаанаас нэг одоо дээд хуудад дагаж ямар байх ёстой гэдгийг л номлосон номлол шиг харагдаад байгаа. Чинь одоо буддизм дэргэд үзэх юм бол буддизм маань өөрөө миний зүгээр бас ухаарч байгаа эхлэл ертөнцийн эхлэл төгсөлтийг номлодоггүй. А зөвхөн гэгэрдэг номлосон яг гэгэрд бол маш их тийм хүн өөрийнхөө дотоод бузар буруу сэтгэлгээгээ арилгахыг номлосон их сайн сургаа шүү дээ. Буддизм суур анхны буддизм одоо зэн буддизм ч юм уу тэр анх буддагийн сургаалуудыг харахаар. А тэгэхээр яагаад буддизм өөрийн эхлэл төгсөлтийг номлохгүй байна гэж харахаар нөгөө буддизмын өөрийнх нь үүссэн тэр бод шүтдэг бод моттой тэр одоо юу гэдэг газар нь өөрө далайнаас гарч ирчээд их газартаа ирд нийлсэн байгаа. Тэгэхээр зүгээр нөгөө анхны их газар биш. Далайнаас дахиж нөгөө далайнаас орсон газрын оронд гарч ирсэн газар өөрөө ирээд их газартаа нийлсэн шүтдэг учраас тэр энийг би яагаад энэ үзүүч олондоо тайлбарлаад байна гэхээр альваа шүтдэг бол ерөөсөө явж таны хэлээд байгаа тэр байгалийн зүй тогтлыг л уг нь номлосон сургаалууд харагдаад байгаа байхгүй юу. А тэгэд дараа нь байгалийн зүй тогтлыг номлохдоо манай нөгөө их цаас хуулинд гардаг шиг тэрийг дагаж их ёстой дагаа амьдэрдэг шиг усанд сүүгээ битээ тусаа тэ газрыг болж өгвөл битээ газар ч гэсэн буруу илүү хатгаж одоо сэглж гэмтээч гэдэг юм уу. Яг тэрнтэй адилхан номлуудыг тэхийн тулд хүн өөрөө ямар гэрээдэг байх ёстой юм гэсэн шүтээ оюун санаа талаас нь. А тэр сэтгэлдээ дагаад хоорондоо гэрүүл болоод эвлэрч ийлэрч одоо тэр нийгмээ байгуулж усаа байгуулж амьдрахтаа яах ёстой гэдгийг заас харагдаад байгаа. Гэхдээ энэ дэр бас зөвхөн минийх бас нэмээд нэг уучлаарай хэлчихэд зөв оюун санааны гэрээр талын сургаал ахуй амьдралын төртө холбоотой соёлыг номлосон номлол энтэйг манайхан бас ялгаж ойлгохгүй харагдаад байгаа. Жишээ нь одоо би хиттай жишээ болгоё яри. Хиттүүдийн хувьд бол оюун санаан дээр тэр буддизм барьчаад гэхдээ тэр зэн буддизм гэдэг байгаа. А манайхан даавизм күнзийг болохоор тийм шүтгэхтэй хольж андуурч энэ бол амьдрах том амьдрах ёстой том номлол байхгүй юу. Тийм учраас нөхдүүд оюун санаагаа нөгөө буддизмаараа аль болохоор ариун гэгээ сайхан байхаар нь авч авчаад а тэрнээсээ тусдаа амьдрах ёсондөө бол хэлтгүн хитараа байх ёстой гэдэг күнзийнхээ номлол амьдрах ёсоор номлоод байгаа учраас эдгээр ингээ байгаад байгаа байхгүй юу. А өнөөдрийн Монголд байж байгаа зүгээр минийхээр ингээд хойлогдсон байгаа юм нь нөгөө оюун санаа номлох ёстой шүтгийн хэмжээнд байх ёстой гэгээр л номлох ёстой сургаал нь ахуй амьдрал ахуй төрөл рүү холилдоод идэг. А нөгөө талдаа бас энэ Библийн юм чинь харахаар Христийнх бол харин саний оюун санааны номлол ба ахуй амьдрал төрч юм тэр нь бол нэг номлол дотор цуг яваад байдэ. А миний харж байгаа тэнгэр шүтлэг ба монголчуудын тэр ахуй амьдралаа авч явдаг гол эрдэмүүд энэ бол бас нэг байгаад идэг байхгүй нэг. Тэгэхээр өөрөөр хэлбэл энийг жоохон монголчуудын нэг ядраад ойлгочихвол тий. Одоо айла жоохон шашин шүтлэг талаас нь шара өргөн утгаар нь үзэгчдэд бас яриа энэ нэг юм байна л да. Монголчууд дээд тэнгэрээс заяат төрсөн үүнд итгэдэг хүн одоо олдхой байсан. Жоох монголчууд дээд тэнгэрээс заяат төрсөн гэдэгтээ итгэдэг хүн та дээд тэнгэрээс заяат төрсөн үү гэд гудамжинд очиод асуувал юу яриад байгаа юм ч гэдэг юм ингээд итгэдэг хүн олдхой байсан гэд. Энэ одоо аюултай юу эсвэл энэ ер нь орчин үеич чага зөв технологи юм уу эсвэл одоо бидний илэн цагийн тэр сүсэг үшрэлээсээ худлаа юмнасаа салж байгаа нэг тийм зүйл юм уу? Энэ ер нь ямар утгатай бол? Яг энийг зөвөр ингээд бас үзэж байгаа олон түмэндээ өөрийнхөө тайлбарлахад нэгдүгээр минийхэр бол дэлхийд төр шин нэмгүүд нэг ч юм байдаггүй. Сайтар мартагдсан хуучин гэж манайхны хэлж өгдөг шттэ. Тэрэн шиг нэг л энэ дэлхий өөрөө одоо нэг 5.5 тэрбум ч юм уу 6.6 тэрбум жилийн настай. Тэгээд энэ мөчлгүүд нь саяны хэлдэг алтан гацыгаа тороод эргэлдэж байгаа энэ мөнхийн зүй тогтолтой. Тэгэхээр нэгэнт энэ өөрийнх нь дэлхийг өөрийн ингээд нарны аймагтаа хөдөлгөөнд оруулж амьдрал үүсгэж байгаа зүй тогтол өөрөө нэг учраас ямар нэг үедээ саяны тэр одоо алтан гацыг тарьж байгаа 300 жил 60 жил дотор их газрын соёл доош урагдах, далайн соёл дээш өгсгөл гэсэн асуудал дунд нөгөө нэг одоо юу гэдэг саяны тэр 190 орчим хөдөлгцэд эцсийн спид одоо 2 градус градус доллар олж өгч биднийг авраач хийж одоо байгаль дэлхий гэдэг нь бурхнаасаа гуйж яана гэдэгтэй адилхан юм ингэ сэргэж яваад байгаа шүү. Өөрөөр хэлбэл одоо юу гэдэг 800 жилийн өмнө
нөх тэр сайн сайхан юмд хүн төрөлхт нь тэр чигээрээ бүгд хайгаа тэмүүлээд эхэлж байна. Тэгэхэд буцаад бид нар дээр ч юм уу тэд нар дээр ч гэсэн яг хүн төрөлхтний өвдөлжээс ой санамжууд нь сэргээд байгаа байхгүй юу? Тэгэхэр шин юм гэж миний харуул ерөөсөө байхгүй. Заавал хэрэг болсон үед нь нэг юм орчлонгийн зүй тогтмол маань өөрөө мөнхийн мөртлөө нэг зүй тогтмол учраас тэр зүй тогтмын дагуу зүгээр эргэж сэргэж байгаа юм. Монголчууд одоо тэр тэнгэрээс заяат сурсан гэхэр зүгээр гарал үүслийн нэг бас юм яа. Тэгээ одоо яг эндээс би холбоо тайлбарлах юм бол нэгэн тэр ингэж эргэж байгаа тэр зүй тогтмол дундаа бид нар яг энэ өөрийнхөө байгаа газар дээр эс цус ясаа бохирдуулахгүй оюун санаагаа бохирдуулахгүй байгаад тэгээд хэрэг болсон үед нь хэрэгтэй бусад хүмүүстэй тэрийг өгч шүтэн барилдгаараа эвлэлдэж байгаад байгаа тэр ой санамж чинь тэнгэр заяатай гэж хэлээд тэрийг өргөл тэгэхээр тэр тэнгэр заяатай гэдэг нь юу гэсэн үг гэхээр миний ухаарч байгаа штэ бид нар нөгөө анхдагч одоо нэг гурван галав гэж монголчууд маань ярьдаг штэ юус энэ амьдрал үүссэн гурван галав галан галав газрын галав усан галав гэж түүний их энгийн төсөөлөлт одоо ингээд энэ Америкийн сансар судлын хүрээлэнгээс гаргадаг янз бүрийн баримтат кино эсвэл интернетээр хайгаа дэлхийн үүсгийн тухай нөгөө их төрсөлт биг бэйн мэн гэдэг ингээд бүгдэрэг нь хөг харахад ерөнхийдөө нэг юм л очих юм ямар ч байсан их төрсөлтийнхөө онлоор байна уу дэлхийч нэг юм цасан бөмбөлөг шиг юм байж байгаад анх тэлсээд тэгээ манай үлгэрт тардаг нөгөө сүмбэр бол эхэлж гарч ирж байгаа. Тэгээ сүмбэр бол маань эхэлж гарч ирчээд чи халуун айдмаг штэ цүмэс. Тэгээд нөгөө чи хайлаа нөгөө цасан бөмбөлгөө бүгдийг нь хайлуулад нэг тийм бөмбөр юм дээр нэг нь уул удаа гараад ирэнгүүтээ тэндээсээ халуун айдмыг уурсахаар аль налуугаад байгаа. Тэгээд дэлхийн маань бөөрийн хөвчөс ингээ уурсаар байгаад их газрууд маань халуун айдмыг уурсан хэсгээр их газар болоод дараа нь үлдсэн хэсэг нь хайлаад далай тэнгис бол хөрчиж штэ. Тэгэхээр тэр анхны тэр төсөц гарчсэн сүв буюу хүй маань өөрөө алтай нуру 13 галтай гэдэг 13 амьд галтай сүвтө уул. Тэгээд тэрнээсээ одоогийн хоргийн тоог бол манай монголчууд бүгд мэдэндээ нөгөө чулуунууд нь ингээ царцаад хүрэн чулуу болоод байдаг шүү дээ. Тэгэхээр зүгээр төсөөлье. Эхний галан галан буюу галт эсэр сүмбэр уул үүсээд дараа нь нөгөө цас сүсч ингээл нуур унтэр үүсгэе явтаа гэхдээ нөгөө хоргийн тоо шиг чулуу маань тодорхой хугацаанд дараа хөрс болж байгаа. Тэг хөрс дэлхийн үүсчихэж байгаа. Хөрс дэлхийн үүснийхээ дараас нь нөгөө одоогийн хэрэгтэй урамбол ногоо буюу ногоо мас түрээд ингээд дэлхийн амьдрал бий болсон геологийн тогтолцоог харах юм бол бид анхны тэр галан галав юусэн сүмбрүүдийн үеэс үүсэлтэй бактерийн үүсэлтэй гэдгээр тэнгэр заяатай буюу анхдагч нөх хүн төрөлхтний ууган үндэстэн гэдгээр яригдээд ингэж би ухаардаг байхгүй юу? Зөв зөв ойлголоо. Тэгэхээр за одоо ингээд Монгол онол гэдэг юмыг өнөөдөр хайлаа ярих гэдэг нь шүү дээ. Яаж Монгол үндэстний Монгол онолоор залах юм бэ гэж. Тэгвэл энэ ардчилсан хувьсгал, за ардчилсан хөдөлгөөн, ардчилсан тэмцэл, ардчилсан жагсаал одоо юу ч үгүй. Ардчилсан хувьсгал нь нийгмийн дэвшил тийм ээ. За энэ бол нийгмийн дэвшил. А харин энэ зорилго нь болохоор үндэстний дэвшил байх хэвээр. Нийгмийн дэвшил нь өөрөө ардчилсан хувьсгал юм бол үндэстний дэвшил болж өргөжих ёстой тийм уялдаатай зүйл гэж гарч ирж байна шүү дээ. Тэгэхээр өнөөдөр бол яг та тесрэлт гээд байгаа шүү дээ. Түрүүн бол сэрсэн ард түмэн. А тэгээ одоо ингээд тесрэлт хийх гээд байгаа ард түмэн гэж байгаа шүү. Тэгэхээр үнэхээр ардчилсан хувьсгалаа хийцэн одоо үндэстний дэвшил рүү орох гэж байгаа ийм эгцэгтэй үе дээр байж байгаа юм бол Монгол ухаанаар бид яаж тесрэлт хийх ёстой? Яаж бид үндэстний дэвшил төрөх ёстой? Тэгээ энэ дээр одоо бас дахиад би нэг өөрийнх нь сүүлийн хэдэн жил нөгөө дайрч туулж өнгөрүүлсэн өөр дээрээ болсон тий сэрж байгаа өрнөл тий тэрний дээр жишээ бусад монголчуудад айдлах байх гэдэг үнцгээ санда хэлэхэд эхлээд би өөрөө хий ингээ хайлт хийж эхэлдэг юм шиг байна. Би юм баахан гадагшаа мандарч байгаа тий тэгээд дараа нь би хий ингээл мөн үү. За тэгэл хайгаад эхлэхээр ер нь монгол хий чинь гэдэг нэг хайхын шат байгаад байгаа эхлээд дараа нь тэр хайсан юм мэдээж олно шүү дээ. Тэгэхээр тэрийг бол олохын шат. Тэгээ хайх уу гэж яагаад олох уу болоод. За ингээд олох уу гэсэн дараа ижил төстэй би юмнийга бас хайж эхлээд олж эхэлдэг юм шиг байна. Өөр дээрээ болон өрөөл дээр. Тэрний хадараа нэгдэж төгөөхийн шат эхлэх юм шиг байна. Тэгээ одоо ингээд таа бүтэр ярьцгаагаа сууж гээд би түрүү тань хэлжсэн гадны дотны маш олон хүмүүс надтай уулздаг. Тэгэхдээ дандаа тэр нөгөө итгэлээ өөрийнхөө итгэлийг баталгаажуулах гээд би зөв байна уу гэд. Тэгээ ижил төстэй хүмүүсээ хайж байгаа тийм оюун ухааны байгаад байгаа. Тэгэхээр энэ мань өөрөө саний миний хэлээд байгаа таны хэлдэг 90 онд байсан ихэлсэн арчсан үйлсгэл нэртэйгээр бид нар ч ямар ч юмсэн өөрийгөө хайх олох боломжийг олгосон тэр их хчлөө. А одоо дараагийн шат мань үндсийн дэвшил буюу нөгөө хайцсан олцсон хүмүүс мань нэгдэж нийлж түгэх тэрийг эвлэлдүүлэх, эзэлдүүлэх тэгээд
нийтээрээ хамтарч сайхан амьдрах тэр шалтгаан хийж байгаа гэж харж байна. Тэсрэлт маяг гэж ажиллах. Гэхдээ энэ нь өөрөө тэсрэлт маяг. Тэгээ одоо шинэ үгд энэ манай жавхлын энэ тэмдгүүд дуулаад өрөөл тий. Тэгвэл дандаа нэх орно, газар нутгаа, ёс заялтаа түүхэгээд өөрөөрөө төвчөө яваад байна. Энэ нь өөрөө тэр нэг пассионат тэсрэлтийн нэг шинж. Эсвэл бат тутхын ч үдэм эсвэл та ингэж одоо өөр зөндөө юм ирэхэж болох байх чинь ингээл заавал энүүгээр ингээл яг монголчуудаа сэрээгээл олуулаад хооронд нь нэгдүүлэх гэж зүтгээд байна. Чинь би ч гэсэн одоо бас тодорхой өөр амьдралын хэлбэртэй байсан үн тэрнээсээ татгалзаад ингээ яваад байна. Энийг чи би нөгөө маш хүчтэй идэх хүчил тесрэлт гэж хараад а тэгээ одоо сүүлийн үед миний ажилтар бол үнэхээр иймэрхүү төрлийн одоо монголоор сэрчгсэн өөрийгөө олчихсан тэгээ хайжгаад тэгээ одоо нэгдлүүгээ бүгд тэмүүлцгээд байгаа юм хараад байгаа маань тэр үндэсний шин дэвшил шин тесрэлтийг авчирна гэж би одоо миний харж байгаа тэр ухаарч байгаа нь тэр байхгүй юу? Зөв зөв. Өнөөдөр бол яг нөхцөл байдал, ард түмэн, улс төр, нийгэм, эдийн засаг за байж болох бүх хэмжээнд дөрөнд яг унчаад байна гэж үзээд байгаа шүү дээ. Тэгэхээр та бүхэн шилвэл энийг яг яаж харж байна? Монгол онлоор бол шилвэл төр нь яаж унчаад байгаа юм? За ард түмэн маань бас яаж унж урагдчаад байна? Нийгмийн яаж унчаад байна? Эдийн засаг нь яаж унчаад байна? Та бол эдийн засгийн ухааны доктор. Тэгэхээр Орос Монголын гадаад судалдааг зүйтэй болох сэдвэр 1997 онд докторын зэрэг хамгаалж ирсэн байна л. Тэгэхээр энэ бол эдийн засаг бүх сэдвийнх нь өөрөө зангилаа учраас тийм ээ. Унчаад байгааг нь та одоо яг Монгол гаргалгаа Монгол ухаанаар яаж харж байна? Тэгээ яг одоо наач юм бол ялангуяа миний өөрийн анх энэ одоо тантерэд байгаа энэ өнөөдрийн ухаасан сэхэрсэн энэ төвшин дэго явхад хөргсөн шалтгаан маань бол ерөөсөө энэ монголчуудын ахуй амьдрал дөрөвч хэлснээс а би жишээ нь 90 оны ардчилсан хувьсгалыг монгол шинэ өөртөө тавьчихна гэдэг утгаараа дэмжиж явж байхдаа миний итгэл үүнд байсан гэхээр одоо л нэг тийм нэг ахуй хямрал бо ахуй гэдэг нь монгол ойлголтороо бол нөгөө хүний заяагдмал гурван зам ирэх штэ идэх бол үнсэх хувц орох орон одоо марксист философч гэдэг штэ тэгэхээр тэр заяагдмал ирэх мөн социализм үед ялангуяа уламжлалт ахуй амьдрал малаасан салгаад иргэн шүлэл бүгдийн бөөгнөлө хотод авчирцсан нэг тэр нэг бидний аав ээжийн бидний залуу үеийн төд бол их хүнд байсан ахуй өдөртө хоолтой хоолгүй өнжих орон гэрний асуудал бол маш хүнд. Тэгэхээр би 90 оноос эхэлсэн тэр өөрчлөлт шинжлэх шинэ үндсэн хуулийг бид нар баталцаагаа шинэ нийгмийн байгууллагад орохтой бүх хүмүүс маань үнэхээр тэр ахуйгаа шийдэх гэдэг тэр юм дээр явж гэнэ гэж харж ирсэн байхгүй. Тэгэхээр ингээд ахуй хямраад 2000-аас оноос эхлээд энэ яг зүгээр мэдрэмжэрч тэр зүгээр эдийн засаг хүний хөвч тэр цаашдаа ямар нэг ирээдүг үнэхээр энэ тэр хилэгдээд байгаа Аз Африкийн орнуудын ядуу зүдүү тэр амьдралуу газар нутгаа мүлжүүлдэг, лойрдулдаг юм руу явхын тодорхой надад ойлголт өгөхгүй би судлаад эхэлж байгаа ихтэй. Яг энэ эдийн засаг талаас гэнэт эдийн засаг гэж ерөөсөө тийм шинжлэх ухаан юм байдаггүй юм. Энэ цэвэр санхүү юм байна. Үгүй манайх нэг эдийн засаг гэж залдаад нэг баахан мөнгөний авч сургачаад жинхэнэ тэр өөртөөхөө мүлждэг санхүүгээ аваад үлдчихтэй юм байна. Тэгэхээр ерөөсөө ойлгох хэрэгтэй юм. Тэгээд энэ санхүү гэдэг нь өөрөө мөнгөний урсгал тэрийг түгээж байгаа банкны тогтолцоо тэр мөнгөийг хэмжиж байгаа эрх бүхий нэг банк ч гэдэг юм уу төв банк ч гэдэг юм уу нэг юм байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ донд нь ингээд энийг хараад ингээд хөөгөөд эхлэхэр чинь юус энэ тгэл энэ тогтолцоо хин дэлхий дээр хийгээд байгаа. Энэ хүмүүс хизэнээс гарч ирсэн. Яагаад ингээд дэлхийг захирах хэмжээнд очихтаа сүүлийн 100 жил хүчрэх болцсон юм. Ингээд нөгөө эдгэн төгөөр судлаад эхэлсэн шүү дээ. Тэгэхээр явсаар байгаа нөгөө манай их Монгол улсын амар амгалан сайхан дэлхийд байсан Пакс Монголика тогтолцоо нураад зөрөөд далайн эзэн төрөн босч ирсэн харагдаад байдیں۔ Тэнд бол манайхаар одоо энэ далайн иргэнийхэнтэй нийлцсэн манж маягийн гэдэг байгаа манжууд гэсэн үг шүү дээ. Баруун талд нь бол англи саксчууд байхгүй юу? Одоо яг их хацгийн хоёр талд байж байгаа хоёр арлынханд байхгүй юу? Ингээд нөгөө хоёр арлынхан маань энийг хийгээд явхаар харахаар яг саний нөгөө 360 жилийн мөчлөгөөр чин нөгөө хэд маань ингээд их эрчтэй босч ирж их газар луга түрээд өөртөөхөө соёлоор тэгэхээр нэгэн тэдний соёл нь өөрөө нөгөө сандын зөгтөг ашиг харддаг тэр гэр бүлийн ариун үн цэнтэй зүйл ариун ёс суртахуун муртахуун тэр байхгүй ижил хүйснийг зөвшөөрөх хэмжээнтэй бүр уруутлаа дөрөөдчихсэн барьцсан тэр оюун ухаан тэр ингээд бүгд төрж орж ирэл тэр эхлээд нөгөө мөнгө санхүүгээр нь ард түмэн маань ягаад ядарууд ахуй шийдэгдэхгүй ингээм юм гэж явж исэн юм чи сүулдэ өөрөө ирэхгүй дэлхийн тогтцоо хүн төлөвтний дайжуудыг чадлаар одоо ингээд ойлгож ухаарч эхэлчээр тэгвэл бид нар юм яах вэ гэдэг өөрийнхөө монголчуудынхаа түүх өөртөө өөрийгөө судлаад эхэлж байгаа байхгүй. Ингээд нөгөө гол тайлбар маань хийгдчихэж байгаа нь нөгөө бид одоо миний
бидний байнга яриад байгаа тэр нөгөө 800 жилийн мөчлөө батлагдаад. Тэгэд их хаана биш цаашаа дахиад 800 жил хөөгөөд агу Атила хаана үзээд. Тэгээд цаашаа дахиад 800 жил хөөгөөд Модо хаан дээр үзээд эхлэхээр яг 800 жилийн мөчлөгтөө үнэхээр хүнд өлтөлтнийг монголчууд урайлаад, тээ мандалаад тэгээ энэ буруу өнөөдөр шиг буруу болсон байж байгаа бие биенээ мүлждэг, дээрэмддэг, лойлддаг тохиолдлыг бүгдийг одоо цэгцэлж эмхэлж юунд нь оруулаад тэгээ нутгийн нутгийн сайн хаануудын тавиад өөртөө буцаад голомтлуугаа эрсэн зүй тогтол ажиглагдаад байгаа хгүй юу. Тэгэхээр нэгэн тийм зүй тогтолтой бол бид нар яг тэр хуучин байсан 13 дугаар зууны хамгийн сүүлийнхаараа тээ өөртөө хандаад хүмүүст хандчаад а өнөөгийн хэлбэр нь бол арай өөр. Жишээ нь нийт монголчуудын 3-2 нь иргэншлэн шттэ. Өнөөгийн хэлбэрт нь тааруулсан таны тэр асуугаад байгаа монгол сэтгэлгээтэй, монгол итгэлтэй өнөөгийн иргэншсэн 3-2-ын иргэншсэн 3-1 нь нүүдэлчин хэвээр байгаа монголчуудад таарсан санхүүгийн загвартаа ах уу төрийн шин онол, шин бүтээн байгуулалтыг эхлэх цаг болсон гэж үзээд байгаа байхгүй. Миний одоо өөрийн за гурвын гээд базаал нийгэм төр эдийн засаг эрэгтэй бол та базаал хэлчихэж байгаа юм тий. За ойлголоо. Тэгэхээр бас нэг дараагийн их чухал монголчуудын нэг ота язгуур монгол онол бол цаг нь ирэх хэрэгж нэг онол гэдэг шүү дээ. Энэ бол монгол онол. Цаг нь ирсэн байхад бол бүх юм болноо. За цаг нь болоогүй бол юу ч болохгүй гэж. Тэр энэ одоо онолоор бол таа их холоос ирж шүү дээ. Өнөөдөр бол тавар үүсэл гарлаас нь эхлээд сая сая миллиард жилээр нэрл. Яг өнөөдрийн төвшөнд яг цаг нь ирсэн гэж энэ монгол онолоор харах юм бол юуны цаг ирчээд байгаа. Яг цаг ирсэн гэдгийг иргэн хүн, жирийн үзэгч хүн ер нь юу ч өөр дээрээ ойлгох хэрэгтэй. Өөрөө тэгвэл цаг ирсэн бол өөрийгөө яаж хэлдэх хэрэгтэй. Миний харуул цаг нь ирсэн, цаг нь болсон, цагийн юм цагтай гэсэн гурван холбоог нь хармаар юм бэлээ. Тэгэхээр цаг нь ирнэ гэдэг нь бол төрүүлж сэрэх ёстой. Удмууд нь сэрээд яг нь үнэхээр энэ арт өмнөхөд төлө эх орныхоо төлө санаа тавьдаг. Энэ миний харуул нэг 97 8 оноос эхэлж байгаа юм басна яа. Ингээд сэрээд эхэлчихдэг. Дараа нь цаг нь болно гэдэг нь бол нөгөө энэ сэрсэн хүмүүсээ сэрэх ёстой хүмүүсээ сэрээгээд нийт арт түмэн дундаа дэмжлэг аваад эхэлж байгаа цаг нь болчиход байгаа. А цагийн цагтай гэдэг нь бол тэр хүмүүс нь төрүүлж гарч ирж нөгөө цаг нь ирээд цаг нь болоод нийлцсэн байсан хүмүүстэйгээ итгэл сэтгэл зүтгэлээр холбогдоод тэгээд цагийн цагтай гэж одоо үүлээ хийж тэгээд нөгөө Монгол улсаа буцаагаад шинээр үндэснийхээ дэвшил утгаараа мандан бадрах гэж ойлгоод байгаа байхгүй. Цагийн цагтай гэдэг цаг нь ирсэн гэж надад харагдаад байгаа. Өөрөөр бол хамгийн сүүлийн үүд их цагндаа ирчлээ гэж. Зөвхөн 3 цагийн хэлбэртэй ч юм уу хугацаанд орон зай цаг хугацаанд үүсэх юм бол одоо бол 97-8 оноос эхэлсэн цаг нь ирсэн гэдэг ойлголт маань 2000 оны дундаас эхлээд цаг нь болж байгаа гэдэг л болчих. Гур цаг нь ирнэ гэдэг нь сэрэх ёстой, төрүүл сэрэх ёстой хүмүүс нь сэрчээд дараа нь цаг нь болно гэдэг нь нийтийн дийлэнх хэсэг нь энэ дээр нийлж нэгдээд эхэлчихээд одоо бүгд энэ дээр бол ойлголт нь жигдэрсэн учраас яаж энэ буруу тогтолцоог яналтаад цагийн цагтай буюу шин төрөө байгуулах уу, шин оюун санааныхаа дахлааг бий болгох уу, яаж эвлэдэд нийлж шин нийгмээ байгуулах уу, айл болгон ахуй амьдрал нь яаж зөвхөшөлт цэгцэрхүү үгсэн тэр цагтаа очиод ирнэ гэж би хараад байгаа. Тэгвэл цаг өнгөрнө гэж бас байх үү, тэг. Цаг нь одоо цагийг нь олж хөдлөхгүй бол тэг цаг хугацаа бол за одоо хөдөлсөнгөө за яах вэ гэд өнгөрөөд явчихна гэсэн юм байх уу? Гэхдээ би тэрнээг бол бас арай өөр бодолтой байгаа. Юу гэхээр гарц нь дараа их болох юм шиг байна. Гэхдээ цагийн юм цагтаа байхгүйгээс болоод гарц ихтэй юм шиг байна. Гарц ихтэй гэдэг нь юу юм гэхээр одоо жишээ нь яг өнөөдрийн байдлаар нь дахиад тайлбарлая л да. Нийгэм маш хүчтэй өрөнд орсон ба штэ. Тэгвэл хэрвээ энэ цагийн юм цагтаа гэдэг байдлаар саяны одоо хийх ёстой үүдүүдээ арт түмэн маань сэхэрч ухаарч хүмүүс энэ төрлөө нийлж итгэл сэтгэл зүтгэлээр хийгээгүй тохиолдолд өрөнд орсон байдал улам даамжраад а улам буруу байдлаар олон хүн хэцүү сэтгэлийн хямар тэнцвэртэйгээр амьдрал ахуйн өрөвдөх, гэр бүл сарних, үр хөвгүүдийнх нь ирээдүй бадрахч байт юм уу? Ямар ч байсан гарц нь ихсэн. А гэхдээ энэ бол ямар тохиолдолд хийгдэнэ? Өөрөөр хэлбэл үхэхэр нийт 3 сая хүнээс бүр их сайн харж чадвал хідэн аврагдах уу? Хідэн аврагдахгүй юу гэдэг юм сань цагийн юм цагтай гэдэг дээрээс хамаарат байгаа. Тэм учраас бид нар хэрэв болж өгвөл нэг өдөр нэг цаг, нэг минутын, нэг секундын өмнө ч гэсэн энэ цагийн цагтай гэдгийг ойлгож явах юм бол гарц багтаа, хохирол багтаа гарах юм шиг надад санагдаад байгаа юм уу?
Зөв зөв. Тэгэхээр энэ бас Монгол онол, за бас нэг чухал Монгол онол бол хүчтэй байх тийм. Хүчтэй байна гэдэг өнөөдөр сонгуулийн зүгээр өрөө ашиг ч юм уу, намын өрөө ашиг ойлгоцсон учраас хүчтэй төр монголчууд эвтэй байх та хүчтэйлэг нь одоо ингээд үгийн нүгэ ашиглаад ирэхээр таны хэлдэр үгүй ирч их сулраад байна шүү дээ. Ер нь бол хүчрхэгж ухаан байна гэдэг нэг судлаач бол том юм бичсэн байлээ л тийм. Хүчрхэгжих ухаан гэдэг юм бол монгол ухаан. Тэгэхээр хүчрхэгжих чадахгүй нөхцөлт бол бүх юм язгуураараа ерөөсө босч чаддгүй. Тэгэхээр өнөө цагт хүчрхэгж юм гэж ер нь танихаар бол юу гэсэн үг, хүчтэй байна гэдэг яг үг хэлж байна. Би надад ч юм бол нөгөө олны сэтгэл нийлээд тэгээд тавьж байгаа зорилгынхаа төлөө. А яг тухайн дээр зорилгоо биелүүлэх зорилттой дээ. А тухайн зорилттой хэрэгжүүлэх тэр гардаж их үйл ба штэ. Тэн дээрээ тэр нэгдэж байгаа тэр сэтгэлийн нэгдлийг хараад байгаа. Хүч гэдэг дээр бол тиймээс би одоо тэдэн удаа гантил өгөхч үед юм уу гар дээрээ суныхан төгс утгаар ойлгохгүй юм л да. Тэгэхээр одоо дахиад яхад монголчуудын хүч бол нэг гэдэг саний хэлдэг таны тавтын саний ярьдаг нөгөө цаг нь ирсэн, цаг нь болсон, цагийн цагтай гэдэг штэ. Энэ мань өөрөө тэр гол хүчрэх байх, олноороо нийлэх, олны хүч олонгүй далаа тэгэхээр нөгөө өгнүүд байгаад идэх тэр мэн дандаа нөгөө бөөнөгөө уухад уухагаа нийлүүлээд нэг бие ажил хийхээс илүү сэтгэлээрээ нийлчих нөгөө тэг хамгийн гол нь хүч хийчих суур юм бол минийхэн эд байгаад байгаа. Чиний үгтэй одоо нөгөө өөрийнхөө итгэлийг олоод бусадтайгаа итгэлээрээ холбогдоод ихэлцсэн хүмүүсийн оронд бол тэр юм маань ерөөсө их сан гагнагдаад байгаа. А тиймээс тодорхой тийм буруу сэтгэлтэй нэг жижигхэн дээрэм хулгай лоуч гэдэг юм уу буруу юм дээр бол тэр бол нэг биш. Тэр бол зүгээр төр зургийн нэг сэтэлтэй зорилттой төлөө нийлсэн нэг төр зургийн нэг удаагийн үйлчлүүдийн нэгдэл гэсэн үг шүү. За ойлгох. Энэ амар санаа гэж шинжлэх ухааны докторын энэ шинэ хүчрэгч ухааны талаар гаргалгаа яриад байгаа. Сайн мань хүн бол хүчтэй байна гэдэг бол аливаа зүйлд бэлэн байх гэж байгаа. Нэгдүгээр хоёрдугаар бол бүтэмж өндөртэй байх. А буруу үйлдэл хийдгөө байх гэхэлэр тасаа хэлчихлээ шүү. Тэр ороод ирж байна. А бодтойгоор дүгэндэг байх тавал энийг бас хэлсэн үртэмчтэй байх гэдэг үг нэгдлийн асуудал ч. Тэгэхээр энэ бол бас яалтчгүй Монгол ухааны Монгол онлын юм тийм ээ суурь юм аа. За тэгэхээр одоо та доктор үү шүү дээ эдийн засгийн. Тэгэхээр эдийн засгийн юм бол эдийн засгаар та доктор хамгаалсан гэдэг чинь шинжлэх ухаанаар та дөрүүлж энэ бүтээлийг бол хамгаалсан баг. Тэгэхээр онол гэдэг маань яг Монгол ухаанаар Монгол оюунаар бол юу гэж тайлбарлагддаг тийм ээ. Онол гэдэг бол шинжлэх ухаанд бол бид ойлгоч чад байнал л та. Миний хар хөгшмөн нага могомж их бид төр энэ дэр их ярьдаг байсан. Онд гэдэг бол онд олох гэсэн үг шүү дээ. Онож олох тий. Өөрөөр ямар нэг олохын тулд онохыг л хэлээд байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо англиар бол орсоос теори гэж эртний грекийн теори гэдэг байгаа шүү дээ. Онд гэдэг манайхаар орчуулдаг байгаа. А Монгол утга тэгэхээр онд маань онд гэдэг бол зөвхөн миний хар тэр тухайн улс үндэстний ч юм уу тодорхой нэг оюун санааны өгсөлт бууралтын үед нийтлэг амьдрахын тулд онл амьдрахын тулд нэг тийм оюун санааны ба нийтлэг амьдрах төрийн бүтц тэр суур болдог гэр бүлийнхээ соёл энтийг номлосон номлолсуудын тодорхой тухайн цаг үедээ тааруулах гэсэн тухайн үндэсний удамч яваа оюун санаанаас гаргаж ирж байгаа гаргалгаа гэж би хардээ. Гаргалгаа. Тэгвэл яг онл маань бол өөрөө чинь юугаар жишгээр нь ч юм уу харьцуулж үзэх юм бол одоо бие бол чинь ингэж ярих дуртай байдэ. Хүний хамгийн эхэмжих юм бол хүн ухаан. Хүн ухаан. А түүний дараагийн арай доогуур төвшнх нь бол гүн ухаан. А тэгээ тэрний доотлын зүгээр хүмүүс амьдрал дээр хэрэгждэг аргачлал маягийн юм нь бол онол гэж би үздэг байхгүй юу. Тэр хүн ухаан, гүн ухаан, онол. Тэгэхээр онол маань өөрөөр хүн ухаантай байгаад хишиг сүрэн яг өөр юм гэсэн хүн ухаантай. А баяр хүн ухаантай байчаа дараа нь бид тэр нийтээр амьдрахтаа олон түмэнд бас нэг арай хэрэгтэй юмудаа нэг тэр шүтлэгтний хэмжээнд нь гаргаж ирж байгааг бол би гүн ухаан гэж хараад байгаа. За дараа нь тэр нэг сүсэгтэн мөрөгчдөд зориулдаг нэг гарын авдаг техөндөөг маяг гаргаад байгааг бол би онл гэж хараад байгаа байхгүй юу. Тэгэхээр онл мэн ончч болно, онохгүй ч гэж болно. А онцон онлууд бол манайх иншгэд нэрлэдэг ах шиг байгаа. Иншгээ цаашаа батлагчих жоохгүй амьдрал дээр. Тэгэхээр одоо бас л дахиад энэ дэр нөгөө монголоо бид нар хөгжиж мандаж бадрах ёстой гэдэг гол юм маань өөрөө дахиад бид нар Монгол ухаан, Монгол хүн ухаан, Монгол онд байхгүй өнөө харийн гүн ухаан, харийн ондуудыг хит, харийн ийзэн нэртэй тэр өнөөдөд хит автаж явсан самуурсны төлбөр өнөөдөр төлж байгаад одоо нөгөө цаг нь ирсэн, цаг нь болсон, цагийн юм цагтай гэдэг дээр хүний бүхэл бүтэн 25 жилийн гардцын үр дүнд одоо нэг мэдлэгдэд нийлж бид нар нэг буцаж зогсож аваад тэгэл
өөдлөл явах юм шиг надад мэдрэлтэй байгаа хгүй юу. За ойлголоо. Одоо хайлаа ингээд мэдээж өнөө цагийнхаа яг байгаа байдал руу оръё. Ер нь бол улс төр гэдэг бол жинхэнэ цэвэр тунгалаг утгаараа бол үндэсний амбиц. Цэвэр тунгалаг утгаараа бол улс төр бол үндэсний амбиц юм аа гэж тийм. Өнөөдөр бол ийм бий чадахгүй байгаа учраас эхлээд мэдээж энэ хамгийн их хүмүүсийн анхаарлаа хандуулдаг төхөөс чүр аргагүй сэдвэр орё л та. Өнөөдрийн Монголын төрийг ямар онлоор яаж ч болоод ч хэдэн онлоод Монголын төрд байх шиг хаанхын хаанхын айл улсын онлоод байх шиг харагдчихэ. Нэгдүгээр нь өнөөдөр Монголын төрийг жолоодж байгаа онл гэж бол байхгүй. Яг саний хэлдэг тэр онл гэдэг тэр оюун санааны утгаараа бол онл байхгүй. А манайхны энэ нэг улс төрийн намууд гэдэг нэрлэгдэг 90 оноос хойш саард ордонд бүгдсэн байгаа хүмүүсүүдийн яриад байгаа тэр барууны зүүнний онол тий а мөнгөний хатуу бодлын онол, зөөлөн бодлын онол, эдийн засгийн либерал онол, чөлөөт зах зээлийн онол гэд нэрлэгдэж байгаа юмнууд бол зүгээр дандаа яг хүнийг ахуй амьдралаар нь удирдах гэсэн технологийн аргачлалууд. Тийм үү? Зөвхөн санаатай бол ямар ч хамаагүй. Ялангуяа одоо миний өмнөсний хичтэм дан нэг үе үе нэг мань аа гэд нэг 20 жил явцсан намайг төлөөлөд гарч ирж байгаа хүмүүсийн өмнөөс манайх тэгж ярил их барууны онл барьдаг нам манайх зүүнний онл барьдаг эсвэл манайх үндэсний төвчлийн онл барьдаг гэдэг ярих би өмнөсний хичтэй. Чи барууны зүүнний гэж юу гэдэг вэ? Энэ бол зөвхөн одоо энэ либерал онл гэдэг нэрээр тэрийг дотор нь баруун зүүн гэж хуваагаад байж байгаа нь аргачлал маань яг сайн үзэх юм бол марксийн капиталаас суурьтай нөгөө юм хөрөнгөтэй харьцаж байгаа тэрийг илэрхийлж байгаа санхүүтэй харьцаатай тэгээ татвартай гэсэн тийм юм дээр аргачлал байгаад байгаа байхгүй юу? Тэрс ямар ч оюун санааны онл байдаггүй. А одоо манайхны барууны гэд нэрлэлтийн үеийн жишээ нэгэл үүсгэж олондоо тайлбарлахад цаашид та нар нэг нөх ухаантай царайлаад нэг хоолоогоо шахаж байгаа л манайх тэгж яг зүүнний нам юу баруун нам гэж байгаа хүмүүсийг жоохон зөв хараагаа эдгээр зөв юу ч мэдэхгүй тийм тий гашилчсан тарихууч юу барууны онл гэдэг байгаа нь зүгээр маш ингээ одоо хүнд ингээд санхүүжилт өгдөг ш зээл өгөөд тэгэд өгсөн зээлээсээ том зээл авсан хүмүүсээсээ тий баг татвар авахыг л барууны онл гэдэг байхгүй юу үнө а баг зээл авсан хүмүүсээсээ тий татвар авахыг татврын баг аваад явахыга зүүнний онл гэдэг а тэгээд дараа нь нөгөө хүмүүс цалин тэтгэмж гэдэг нэрээр хүмүүс зээл өгөөд нөгөө талдаа тэр хүмүүсийн үйлдвэрсэн үйлдвэр үйлчлэг худалдаж авах хэрэгдлийн зээл олгож байгаагаа зүүнний онол нийгмийн халамжийн бодлогоч шиг нэрлэдэг байгаа. Тэгээд би яг санхүүч энэ эдгээр зайл технологи бүгдийн их төгс судсан үний хувьд энэ зүгээр л нөгөө мөнгө хүлж байгаагаа яаж эргүүлж авахыгаа гоё онд болгоод их тийм одоо олигарх маягийн компаниудыг харж үздэг барьдгийг барууных гэж хэлчихэд мөн үү? Одоо нөгөө баг дунд орлоготой хүмүүсийг харж үзтгээ зүүнээ онлын тгээ толгой эргүүлээд энийг манайхаа ойлгохгүй яг тэр энийг ярьчихэд өөртөө сонгогдоод яваад ийж эндүрүүд идэх байхгүй юу? Зөв зөв. За ихсай хаа. Олон улсын социал дээр ч гэдэг юм уу тэр бүгд найрамдах арчсан гэдээ гоё гоё нэрнүүд нь цаана Америк хоёр том ном нэг нь барууны нэг нь зүүнийг л тэр харахаар ийм технологи явдтыг. Өөрөө бид зүгээр мөнгө хүлэгч юм байхгүй юу? Тэр одоо их шиг шиг зүгэн байна олигарх. Оператор залуу цайны газар эзэн. Та бол одоо их том уурхай эзэн байхгүй. Тэр би нэг альбан худлаа нэг 4 жил ч юм уу 8 жил танаас тэг их татвар аваад тедрлөө татвар бага тавиад ахараа би зүүнний онолтой арчнамын ерөнхийлөгч айл худлаа жижиглэн мөн үү? Яг тэр нөгөө танаас дандаа танд өгч байгаа санхүүгийн татвар нөхцөлийг жигд болгоод нөгөө хүн миний мөнгө хүлдэг объект биш болчих واخгүй юу? Тэг учраас нөгөө ээлжиж мөнгө хүлдэхтэй нэгэнд нь амьсгаа өгөөд нөгөөд нь ачаалал өрүүлдэг л ийм л мөнгө хүлдэгчдийн зал тэрийг онол гэд нэрлэдэг байгаа واخгүй юу? Зөв зөв заа ойлголоо. Тэгэхээр мэдээж би төрийн эхнээс ахуулаа ярьж байгаа юм бол монголчуудад бол маш тийм суур ой санамж монгол онл байгаа. Бид энийг одоо сэрэх хэрэгтэй л гэж яриад байж та ашиглах хэрэгтэй. Тэгвэл одоо монголын төр тхэн нэгэн одоо монгол онлтон байна уу? Жишээлбэл одоо Портуна Батбаяр гоо үйлдэлүүдийг бол өнөөдөр хүмүүс яаж тайлбарлахаа мэдэхгүй ч гэсэн энэ бол үндэсний хөдөлтэй байх ёстой нэг хүн ч гэдэг юм уу? Эсвэл одоо энэ бол жинхэнэ толгой нэрэгцэн ч гэдэг юм уу? Ингээд ямар нэгэн байдлаар нэрлж чадахгүй яваад байгаа. Тэгтэл одоо өнөөдөр ялтчгүй л одоо төрд байгаа бас нэг тийм монгол өнг харагдчихжээ шүү дээ. Тэгэхээр ер нь бол тийм монгол онолтой зүгээр хой хүн нийт зүтгэлтэй ер нь байна уу? Байгаа бол тэр яагаад та монгол онолтой гэж үзэж байна? Яа, саний жишээ болгодог төсөл Батбаяртай бол би их ойрхон анд битэн маш их монголын тухай ярьдаг. Монгол ухаан, эрдэм өнөөдөр хяралтдаг, хөөрөлдөг андууд. Аа, монголын төрд өнөөдөр саард ордонд байж байгаа хүмүүс дундаа байж байгаа. Монгол онолтой баримтлаад бас монголын хот зүтгэж чи гэдэг тий
сэтгэлдээ хэрэггүй хүн гэдэг дээр би итгэлтэй байдаг. А жишээ нь хэдэн жил ярьч хөөрсөнгөө. Одоо чинь ерөнхийдөө шилбэгт орж жишээ болгоо ярил л да. Тэгээд сонь юм биш. Уган бүл хүн ярих дурггүй юм би. Гэхдээ яг нэгэд ингээд бас хүнд ойлгуулах гээд. Хүний нэг юм ярьж байгаа юм шиг хүлээх гээд. Тэгэхээр яг зөв ингээд харахаар чинь илбэг дөрж байгаа харахаар ингээд заримдаа нэг тийм монгол ой санамжийн сэргээл өөрөө тэрэндээ ингээд омгшоод баясаал яриад ах шиг харагддээ. Тэгжээсэл яадаг чинь бүмүүд энэ нэг авч явж байгаа тэр саарал ордынх нь ямар бүг чөтгөр нөлөөчтэй гэмээр л тээ. Эсвэл тэр нэг Америк зөвлөхүүд нь юу авчиад тарихлуу шургуулчтэй гэмээр л нэг нь саяны хэлдэг нэг тийм барууны онл мондор нэг хөөрсөн хийх зүгэн болоод хувирчдэг байхгүй юу. Тэгэхээр зүгээр эндээс одоо юу ажиллагдаж байна гэхээр энэ хүн болгонд байж байгаа тэр нэг монгол цусаарын тамжи орох дэрт нэг тийм ой санамж байгаад нь шүү дээ. Тэрийг сайн бид нар сэрэж өгөө. Тэрэн дээр нь эвлэлдэж чадах юм бол уг монголчуудад тийм би эндээ дайсгал төсөлтэй байх юмгүй гэдгийг нотлохоо юм. А яг уу ер нь зүгээр энэ өнөөдрийн Монголын яг одоо хүмүүс ардны ойлголт гэдэг улс төрч гэдэг нь бодохтой нэг 76 гишүүн ерөнхийдөө ч ерөнхийдөө сайдэнтэйгээ бодоод ашгүй улс төрч гэж. Уг нь ер нь улс төрч гэдэг бол улсаа боддог, төлөө боддог. Тэр төр болох хүнийхээ хүн 10-аас эхлээд явчдаг учраас бүх хүн төр байдаг гэсэн тэр утгаараа харах юм бол уг нь монголчуудын бүгд улс төрч юм байна шүү дээ. Тийм. Тэгэхээр Монголд бол яг тийм их орно гэдэг өөртөөхөө түүхээр бахархчаад яг тийм ирээдүгөө итгэлтэй харж чаддаг улс төрчүүд Монгол зөндөө байгаа. А зүгээр энэ нэг саард ордон суудлыгаа улс төрч гэж битээ хараач. Зөв зөв. Тэгвэл таны одоо анд бол анд найз тэр архим Батбаяр гишүүн бол тэр их хөөлгээд байгаа шүү дээ үндсэн үйлээ. Тэгээ 99 гишүүнтэй байна. Тэр гэдэг одоо нэг юм бариад явж байгаа. Тэгээ дэмжих дэмжихдэггүй завсарт бол тэр юм ямар ч үсэн нэг гарц гаргаж чад. Тэр бол одоо Монгол онлоор шийдсэн л асуудал гэж таа бол итгэж байгаа юу? Тэрийг бол би өөрөө бас тэр ажлын хэсгийнх нь сүйл боловсруулсан хувилбар одоо яг тэр өргөн баригдсан байгаа хувилбар дээр тэр бас чадлагаа хаарсан мэдээж маш их учир дутагдталтай. Одоо шин миний хүсэж байгаагаар би хэрвээ үндсэн хуулийг өөрчлөлт хийх надад тийм боломж байсан тохиолдолд би бүр сүйлээр нь хиймээ санагддаг. Гэхдээ яг өнөөгийн байж байгаа нэг 76 коноп тэрүүгээр энэ улс их орны хувь заяаг шийдж байгаа нөхцөлдөө бол хамгийн сайн хувилбараар нь л тэр чинь ажлын хэсэгт нь бүх намын төлөөлөл хууч ардын хурлын депутат байгаад улсын одоо улсын хурлын гишүүн байгаа гэсэн тийм шалгуураар орж бас л Монголын төрд сүүлийн 20 жил сайн муугаараа хэлүүлж сайн муугаараа зүтгэж явсан хүмүүсийн хамтын бүтээн шүү дээ. Миний харж байгаа тэр ажлын хэсэг бол зөвхөн өнөөдрийн төрийн гурван толгойтой юм шиг байлгаад эзэнгүү байлгаад байгаа тэр төрийн институтуудын гажиг засаад яг сонгодог парламент руу явуулсан тэр засвыг л хийх гэж оролдсон тэр байдлаараа өргөн баригдсан байж байгаа. Тиймээс ч бүр тэр одоо гоё Монгол онл нь бол байхгүй байхгүй. Гэхдээ энэ дээр бол бас чамлахаар чан гатах гэж би үү тэрийг бол яг одоо байгаа хувилбараар нь ячихад ядахтай нэг орт өнгийг самууруулад тий ямар ч ирэхгүй мөртөө ихтэй юм шиг жүжиглж өрөөд арт өнгийг нэг сэтгэхийн гуравдуулаад өгдөг нэг төрийн нэг хагаралтай байна шүү дээ. Төрийн институтийн тэрийг бол арилгах чинь гэж хараадаг байхгүй. Энэ одоогийн энэ шийдлэн баригдсан төслүүрөө бол. За. Тэгэхээр бид бол мэдээж онл ярихын тулд өмнөх үеийнхээ амжилтыг бид нар өөрийн суур болгож ярьж байгаа шүү дээ. Айгүй бол хүмүүс бол одоо энэ хоёр ингээл түүхэл яриад байгаа юм. Эсвэл одоо их түүхийн ой санамж алдагдцсан өөрийгөө одоо хинбэ гэдгээ ер нь бол их дэлхий дээр амьдарч байгаа хүмүүс бол төрцөн бол чамд төрсмөрөө өгөх шалтгаан хэрэгтэй гэдэг шүү дээ. Ямар нэгэн шалтгаан. Тэгээд дээр нь чи хин юм. Тэгэхээр энэ хин гэдгээ бид өнөөдөр мэдхийн тулд зайлшгүй одоо энэ их түүхээ харах хэрэгтэй байл та. Эндээс харах юм бол Монгол онлоор бол Монголын ард хүмүүс хаант засагтай тийм ээ. Хаант засагтай шүү дээ энэ Монгол онл. Тэр дундаа бол одоо Тэнгэр заяат агуу их одоо хаан Тэнгэрийн дурхыг хаант засагтай. Өнөөдөр бол бид бол ингээд ард түмний төлөөллүүдийг гаргасан парламентын засагтай. А зүй нь бол одоо жишээлбэл таны онлоор бол одоо аль засагын ч юм уу ямар байдлаар бид төрөөж олоод байна шүү дээ. Миний хувьд бид хаант засагтай байх хэрэгтэй. А гэхдээ хаан маань энэ ард түмнээс сонгогдож хийжээш байгаагүй. Хаан бол ард түмнээс шигшигдэж ирсэн гэдэг их хурлаанаас батлагдд томилогддог байсан байхгүй. Тэр улсын хурлаас гэсэн үг үү? Гэхдээ ерөнхийдөө одоогийн байдлаар тааруулдаг хэлэхэд тэгж болохоор. Гэхдээ улсын хурл маань өөрөө яг тэр сонгогдсон Монголын өрх гэр дээр суурилсан ихтгэл дах хүмүүсийн пирамидтыг гарга пирамид буюу тэрийг гаргаж ирдэг тогтолцоо биш учраас бас хэцүү байгаад байгаа. Тэр яг нь бидний заавал нэг юм шат туулах юм шиг үйлээ. Тэгэхээр тэрэн дээр зүгээр сайн нэг тэр дөнгөс эмтэн ирээд өнгөрдөг ажлын хэсэг ажиллахтаа бол тэг нэр нь ерөнхийдөө ч юм уу ерөнхий сайд нь хаан гэдэг нэрэл нь хамаагүй. Ямар ч хэсэг ихний шатнд нэг толгоогүй байгаад байгаа эзэнгүү байгаад байгаа бийжүүч нэг хүн тариуслаг өөрөлдгийг л ихтэй хийгээд өгчүүл
зөвлөмөрөө тэрэн дээр зүтгэсэн байх чадаад байгаа. Гэхдээ яг тэрийг одоо бид нар чинь хэзээ хаан гэдэг юм авах ихэр одоо би чинь дахиад энэ дээр яг таны асуултын дээр үзэж болно сонирн байж магадгүй. Одоо хүн төрөлхтний гол ихтгэл найдвар болчиход байгаа чинь Орсын ерөнхийлөгч Путин гэж жишээ болгож ярив. Ер нь урд хойно хоёр хүчит бол ер нь ямар тогтолцоогоос үл хамааран хаан л биш. Хаан байгаад байгаа. Гэхдээ хаан яг сонгодог утгаараа Монгол ухаанаар бол хаад биш. Энэ бол цагийн эзэн зүгээр удирдахч нар байгаад байгаа. Хаан болохын тулд энэ чинь түүх өөрөө тэр хаан гэж баталгааж болно шүү дээ. Тэгэхээр дахиад ингээд чинь би Путин дээр жишээ болгоо ярил л та. Энэ хүн бол тэмцээр байгаад эхлээд удирдахч байсан. А яг сүүлийн 2000 жил бол Орсын ард түмний оюун санааны лидер болсон. Бас удирдахч. Эхлээд үнэн зүгээр тодорхой тэмцэж байгаа нэг тийм хэсэг бүлгийн удирдахч бол гарч ирчээд одоо нийт ард түмнийхөө оюун санааны лидер болчихсон. Тэгсэн мөртлөө тэр нөгөө нэг хаан болохын тулд дамждаг гурван шатны эхний хоёр шаттаа дамжчихэд нь шүү дээ. А гурав дахь шат нь бол тэр хүн хаан болох шатндаа явж байгаа. Тэгэхээр Монголын уламжлалт гүн ухаанаар хаан гэж хэмээн хэлдэг гэхээр тэр өөрт нь итгэлөө өгсөн нийт ард түмнээ ахуй хямралгүй байх хэвэл хэлдэг. Тэгэхээр Путин өнөөдөр Оросд байж байгаа тэр мөн санхүүгийн либерал бодлого, Америкуудын шургуулж хийж байгаа тэр алдаа нүүдэлээ засаж чадахгүй тэрний эсрэг тэмцээд өдөө сүүлийн 10-15 жилийн өнгөрөөж байгаа мөртөл Оросд өнөөдөр өндөр хүүтэй зээлтэй хүмүүс нь өртөө байгаад манайхтай адилхан нөхцөл байдал үүсчихээд байгаа маань тэр хүн хаан болох шатндаа явж байгаа болохоос биш. Яг нөгөө хаан гэдэг сонгодог утгаараа баталгаажчихсан Монгол хүн ухаанаар бол одоо хаанаа бол баталгаажуулж чадаагүй байгаа даа бохоо. Тэр хаан гэдэг бол одоо сарин дахиад бас эндээс нэг үгсэд их хааны маань үг байгаад байгаа шүү дээ. Аль бием нь аль жаваас аль жаг ахуй төр маань бүү алдлаг гэж. Тэг манайх энэ ахуй төр буюу ахуй гэдэг үгийг юусан анзаардаггүй. Төр маань бүү алдлаг гэдэг нь ахуй төр гэдэг. Тэгэхээр ерөөсөө монголчууд маань төрийг юу гэж ойлгодгийг гэхээр ахуйгаа шийдэх гэсэн тэр үлүүдийн пирамид гэж хардаг байхгүй юу? 10 айл нийлээд ахуйгаа шийдээд 10-тийн дараа тавьчихна. Дараа нь 10-10-т нийлээд 100 айл нийж ахуйгаа шийдэх гэж 100-тийн ойноо томилж штэ. Гэж явсараад их уралдаа бүртгэн эн чин төмтийн ойдын чуулган гэд төм өрхийн ахуй шийдэх гэсэн төмтийн ойн гараад ирж байгаа. Тэгэхээр тэр нэрийн эдэн төмтийн бүх доошо байж байгаа айлуудын өрхүүдийн ахуйг шийдэхэд бол хаан томилогдож байгаа. Мөн ахуйг тэгэхээр одоо шинэ Орсын ард түмний амьдрал ахын шийдэгдэхгүй байгаа тохиолдолд Путин хаан болохгүй гэсэн үг. А зүгээр юм оюун санааны лидер том удирдахч хэвэрэл дуусаа түүхэнч гэсэн шинэ тэд нар өөрсдөө нэг хаан гэж нэрлэж болно хамаагүй. А гэхдээ яг Монгол хүн ухаанаар бол энэ хаан болохгүй. Оюун санааны лидер бол одоо буддаа шигч байт юм уу? Номлол хийгээд байж болно. Гэхдээ буддаа хэзээ ч ахын шийдэж чадаагүй учраас одоо ч гэсэн буддизмыг барьж байгаа хүмүүс ахуйд орж болохгүй байхгүй чинь шүтлэгийн асуудал. Оюун санааны тэгэхээр манай их хаан Чингисийн маань агуун үеийн гэхээр нийт ард түмнийхээ итгэлийг даасан оюун санааны үдэгдэрч байх төдийгүй монголчуудынхаа ахуй амьдралыг шийдэж ахуй төрийг өөрөө чинь гардад цогцоосон хүн зөвхөн монголчууд биш хүн төрөлхтний буюу Евразийн их газрыг бүтэн ахуй төрийн цэгсэж өгсөн хүн учраас үнэхээр түүхэн мянган жилээ захирсан хаан бохгүй. За баярлалаа. Тэгэхээр энэ монгол онолоор бол өнөөдөр хин хаан бах ямар шинж чанартай хүн хаан болж гарч ирэх юм бэ? Одоо өнөөдөр бол баг хаанаа ирэлт гэдэг кино шиг л бүгд бол нэг ямар нэгэн хүмүүс бид монголчууд бол төртө төргө удирдах гэж зангилагдаж төврөөгээ тэмүүлж ямар нэгэн байдлаар их тийм даруулгах таард том учраас тэгш өгөө оюун санааны хувьд зүрх сэтгэлийн хувьд за одоо тэгэл 3 цагийн хувьд ер нь бүх юм л одоо тэгш байна л гэж үзээд байна л та одоо ямар зүрийн байдлаар л одоо улс төр хийж байгаа байдлаас нь харахад ч ихсэн лээ зүйлээж байх хэсгүй л гэн за одоо ямар нэгэн гадны онолгүй байх хэвэл ингээл янз бүрийн шүүлтүрээр явж байгаа. Таныхаар Монгол онолоор өнөөдрийн за хаан гэж ч нэрлэж болно, удирдахч гэж нэрлэж болно. Монголын жолоодагч нэгэн төгийн дур жолоодох тэр хүн ямар шинж чанартай хэн байх хэвтэй юм бэ? Нэгдүгээр тэгтээ удирдах төвчнөөхөө хувьд бол мэдээ тодорхой бүлэг хүмүүсийн ихтэй даахаас эхлэх байх. Тэгээд нийт ард түмний итгэлийг даах асуудал яригдана. Процесс нь. Тэгээд процесс нь өөрөө. Тэгээд итгэл даач чадлынхаа дараа заавал ахуй төрийг буюу Монголын ард түмний ахуй хямралгүй болгоод бүгд сайхан орон сууцтай, машинтай, тэрэгтэй, мал нь хаан банкны барьцаанд биш гэж гсэн тэр юмнуудыг шийдэж ахуй төрөө цогцоож чадаад тэгээд энэ бүхнийхээ ард түүх болон ард түмний өөрөө тэр хүнийг ийм юм хийж чадсан шүү гэж дурсж байгаа нь өөрөө хаан цол واخгүй юу. Тэгэхээр миний хараад зүгээр хин нэгэн өөрийгөө хаан гэдэг юм уу хаан болно гэдэг юм уу тэгж ярихаас илүү зүгээр
энэ үйл явц маань өөрөө өрнөл маань өөрөө бас нэг олон дундаас нэг юм шинэ үдирдэгч. Харин тийм ямар хийж чамлахтай гарах ба. Шинжүүд нь бол тань гэж одоо нөгөө талтаа бол бас яг зүгээр манайхны энэ дээр дахиад ядангуй их хаантай минь холбоотой юмыг их буруу ойлгоод идэв. Шинэ одоо ингэж бодё л доо. Тэнгэргээ ботчих. Үнэхээр тэр нэг ичэд өгдөг байдаг бодё л доо. Тэр ичэд өгдөг бидний өвөг дээдсэн шүү дээ. Ямар нэг өдөр ингээд идэрэж байна уу, шидэрэж байна уу нөлөөлөд оо өөрийнхөө нэг үр хүүхдээсээ нэг хаан болгоё гэж бодё. Жишээ нь ингээд Холливуудын кино маягаар юм уу одоо Монгол мөрөөдөл маягаар ч юм уу. Тэгвэл чи бодит амьдралд бүтлгүй зүйл. Яагаад гэж? За чинь ганц хишиг зүрэн тий? За энэ хүн үнэхээр олонхын төлөө зүтгээд байна. Сэтгэлтэй байна. Мөн үү? Их хэмээг бас учир юм нь олоод ингээд сайхан ой санамжаа сэргээ зүтгээд байна гэдэг нь шүү дээ. Гэтэл хишиг зүрэн дангаар нь ич хэдэг өгч болохгүй байхгүй чинь одоо киноны зохион байгуулагч харъя л та. Тэгэхээр Монголын ерөөсөө уламжлалт төрийн ялангуяа тэр их хаан гэдэг цол авсан тэг Чингис хааныхаа эмтнийг харахаар 10 хүнтэй матрикс байдаг байхгүй. Өөрөөр хэлбэл яг тэр 10 хүний оюун санаа нэг тийм хүчин энерги болж нэгдэгдчихэж сая тэрийг цагийн эцэг хаан гэдэг. Тий. За тэгэхээр тэр хаан юм бол тэр 10 хүний хүчирхэг тэр итгэлийг тэр мэн доош ингээд нөгөө бүх ард түмнийхээ итгэл байгаад байгаа шүү дээ. Тэгэхэд хаан тэрийг өдөрхийлж байгаа болохоос биш. Дотор ингээд дараа нөгөө задраад хөдөлгөөний хуваартад үүлүүдээ хийхтэй тус тустай шин одоо Сүбэдэ үзье. Сүбэдэ баатар бол алтан номоос хойших бүх оюун санаа жам зүй тэр бүхнийг хариуцсан баатар. Тэр Чингис хаанд өртөнд байхгүй байхгүй. Эсвэл мухлаа. Яг ингээд Бээжин төвтэй нисгээ бүгдийн захирах тэр одны хүн. Чингис хаанд байхгүй. Тэр механизм нь агуу нэг тэр мухлаа Сүбэдэ зэв зэлэм гэсэн тэр алтан номны дөрөв зүгийг тохируулах тэр удмын ой санамжтай Тэнгэртэй тэр хүлэг баатууд байж штэ. Тэднийг бүгдийн зангидж мөн үү? Энэ гол голомтнд нь авчирч чадаад тэгэд нэг хүн шиг Сүбэдэ баатарч хойшоо Орос өрнийг төхнүүлж явхад Мухлай Жанжинч зүүн болон өмнөийг төхнүүлж явхад яг ижилхэн итгэлээр тэ хэнэн хаан байхаас үл хамааран ижилхэн үйлдэл хийж байгаа тийм ижил итгэл ижил сэтгэл зүтгэлдэр бүгд нэгдэж чадчихсан нь өөрөө нөгөө жинхэнэ Монголын хаан төрийн шин гол юм. Тэгэхээр би тайлбарлахад юм хаан гэдэг бол зүгээр харагдтай нэг хүн шиг ойлголт явдаг хүмүүс тэгж буруу ойлголт болсон. Эм чинь бол яг тэнгэрийн шигшигдэл буюу өвөг дээдсээ шигшиж гарч ирсэн. Тэгэхээр нэг биеэр дамжчих л юм. Нэг биенөө илэрхийл нь واخгүй юу. Тэгэхээр энэ мэн дахиад юу дүү шахтын гэхээр өвөг дээдс мэн хэзээ ч нэг хүнд тэгж эрсдэл өрүүлж энэ арт өмнөх хувь тавилан газар нутгийн хувь тавилан өгөхгүй үгийг бас би ойлгоочих гэж хэлээд байгаа юм тэр واخгүй юу. А манайх мосго нэг хүн хайгаад байх шиг харагдаад байна. Монгол амлаар ч одоо тэгэл ингээл юм эдрээтэй адрамата ингээл одоо таавал ингээл уламж цааш гүнзгий. Харин тий. Хэцүү тийм ээ ингээл явж байна. Тэгэхээр бас их сонио зүйл бол юм байна. За мэдээж их түүхтэйг холбож ярьж байна л та. Тэгээд тухайн үед бол агуу их хаан бол энэ мөнх тэнгэрийн шүтлгийг за одоо өнөөдрийн байдлаар өвччих хэлдгийг ашиглаж төрд ашиглаж үнэхэр тэрнтэйг оршиж тухайн төрийг дэлхийн төр болгосон. Тэгвэл өнөөдөр бол одоо Монголын энэ хямралыг, ард түмний зовлонг, энэ улс төрийн нөхцөл байдлыг яагаад Монголын бөөнөр мөнгө тэнгэрийн энэ шүтлэгтөө Монголын энэ онгод тэнгэрт нь шийдэж чадахгүй. Эд өнөөдөр ямар үүрэгтэй хаан сууж байна вэ? Яагаад одоо эднэр ингэж та хэлж гээч битээр өнөөдөр жингөө ярьж байгаа юм бол ерөөсөө л ямар нэгэн юм цаг нь болцсон. Одоо ард түмэн бол дэмжигдэх бэлэн байна. Үнэхээр шодрог голч гайхамшигтай Монгол амлалтан гараад ирэхэд манай ард түмэн тойрлоод хайрлахад бэлэн болчихжээ. Таавар бэлтгэгдсэн гэж хэлсэн ш. Гэтэл 10 жил өнгөрөцсөн бол ерөөсөө шуудхан хэлэхэд бол бөөнөр гэнээр хүнд улам унчихсан. Бөөд дотроос өнөөдөр лидерүүд нь төрдгөө манлайлагч нар одоо томчуулна гарч ирээд ил цагаан тэр тэнгэрийнхэн үйл хэргийг үзүүлээд тэнгэр яг ийм бодтой хямралын тухай ингэж ярьлаа. Улс төрийн тухай ингэж айдлаа гэл тэр нь хүмүүс хүлэн зөвшөөрөгдөхгүй шүү дээ. Ер нь бол эцсийн дүндээ тийм ээ. Тэгээд тэр хүлэн зөвшөөрөгдөхгүй байхгүй учраас л тэр доор яваад шүү дээ. Тэгэхээр яагаад ийм дор орсон үед Монголын тэр мөнх тэнгэрийн одоо их том шүтлэгтнүүд мөнх тэнгэрийн онгод тэнгэртэнгүүд байхгүй байна. Энийг ингээд дахиад бас наа чи айгүй тийм чухал олон төмнийг их төрөлдүүлдэг юм байлээ. Тэнгэр шүтэг бөө мөрүүлгээд хиллгээсээ үртэл хүмүүс дутуу ойлгоод идэв. Тэнгэр шүтдэг бүдгээр ерөнхийдөө хишиг сүрэн өөрийнхөө ой санамжийг сэргээж өөрийнхөө өвөг дээдсийг шүтэх ойлголт. Баярхуу өөрийнхөө ой санамжаар өөрийнхөө өвөг дээдсийг. А бөө мөрөнд гэдэг бол ёслол юм.
соёл өхгүй юу. Тэгэхээр энэ бөө гэдэг бол зүгээр соёл буюу мөрөгшдөд зориулсан техндаг өхгүй юу. Мөн тэр утгаар нь харах хэрэгтэй. Тэр өшөө зүгээр яг хүн тэр өнөөдөр андуура тэр нэг бөө утган гэд нэрлэгдээд яваад байгаа хүмүүстэй би шас их олон уулзч үзчихсэн. Ярен тэднэрээс бол том юм бол харагдгүй юм. Яг тэр чинь нөгөө ёсод үлдгчд байхгүй юу. Нэг аа гэхдээ зүгээр энэ дээр дахиад нэг юм байдэ. Тэгвэл нэг нь хүн болгонд ой санаа сэргээд явхаар ингээд үгээ сэрдсэн байгаа хүмүүсийг харахаар угаасаа уламжлалтаа нөгөө байгалаасаа тасраагүй өөрийнхөө нөгөө хий батхан шар гэдэг нэг үндсэн гурван биологийнхоо одоо зохицуултаа хийгээд явчихдаг. Тэрийг одоо домончдаг. Тэ? Барьчдаг. Отож хийгээд энэ зарчдаг гэсэн тэр юм бол хүм болгонд удамчдаг. Тэгэхээр одоо ингээд сэрээд байгаа буу удангаа хараад байхаар нийт тэрний хүмүүсийн ирээд дэш хөв нь бол угаасаа нөгөө өвг дээдсэн ямар нэг эмч эмгүүгээр ч юм уу өөрийгөө мэдрээд сэтгэлийн застай хийдэг. Тэрийг домч гэдэг. Биеийн булгарсан барьтгаа засчдаг. Тэрийг барьяч гэдэг. Тэгээд нөгөө дутагдсан үед нь байгалийн ямар нэг эм одоо ургамал ургалаар эм хийгээд өгөө тэр дутагдсан юм уу нөгөө юуг нь арилгачтэн өөрөө эмч отож хэд яваад штэ. Тэгэхээр нөгөө бид хэнийг гүйс тайлбарчлах хүмүүсийг зүг болж магадгүй. За яг одоо юуг тайлбарлах гэхээр одоо хүмүүсийн битэн амдураач төөрөлдөөч. Тэр одоо миний эмээ жишээ нь 200 жилийн өмнө бол яа ингээд жоохон гүйж шулгамж байгаа ач тээгээс эхлээд өөрийгөө өртлөө нөгөө сэтгэлийн застыг хийчдэг. Гарэг нь хийчдэг, отож нь хийчдэг байлж. Тэгэхээр одоо энэ хэрэг цаан бариад байгаа хүмүүс тэр тиймэрхүү өвг дээцх юм сэрэгцлийнхаа нөхдүүд нэгдүгээр яг тэрүүгээр нь ашиглахгүйгээр тухайн үеийн өөр хүмүүстэй хайцчихсан байсан бусад ой санамж сэргэснээрээ ашиглаж явах гэдэг нь өөрчлөлт нэг зөрчил үүсгээд байгаа харагдаад байгаа. Тэгэхээр одоо шинэ дахиад ингээд 100 бөөгөд үзье л дээ. Би шинэ нэг бөөгийн нэгцэн өвлөл мөвлөл гэдэг ингээд айгүй олон хүмүүстэй очиж уулзж хагаад нэг харсан юм. Одоо тань дээр ингээд их 300 жилийн өмнө байдаг гэсэн их сайн тийм барь яадаг гэсэн нэг эмэг талаас чимээг чинь ой санамж сэргэчихээ. А над дээр болох юм шүү дээ. Уудс харагддаг гэсэн нэг өвөөгийн юм сэргэцэн гэж болох байхгүй ойлгомжтой. Тэгэхээр хоорондоо нөгөө хэг ёг гэж таарч өгдөг. Яа таарч өгдөг. Нэг нь одоо уудс харагддаг гэсэн байх шүү. Одоо Чингис хааны айл дүр гэдэг одоо маш олон бүгнэр энэ төр ярьж байгаа бол юусе худлаа тийм үү? Мухар сүсэг тийм байхгүй байна шүү дээ. Биш тэн дунд. Тэр бол одоо ингээд Чингис хааны айл дүр Чингис хаан буух гэж байна гэдээ одоо нийгэм даяараа бүжгэмж их чанжны Чингис хааны талбайд төртөл том ёслол мослол болж ингээд нийгэм давлгаа үүслэн шүү дээ. Тэгэхээр ерөөсөө Монголын одоо энэ ярьж байгаа энэ айл дүр мэл дүр гэдэг бол байхгүй л гэж ойлгох гэнэ шүү тийм үү? Уу яг надад ч юм байгаад байгаа. Тэгвэл тэр дундаас нь ганц энэ хүмүүс гарч ирээд идэх хүчээр ингээд ярьдаг шүү дээ. Тэг нэг дуут шүү дээ. Тим хүмүүс болон арт өмдөр Чингис хаан шин тодруулдаггүй хүн шин түүх араас нь баталгааж үлдээ. Ер нь мөн үү? А хоёр дууст Чингис хаан гэдэг Чингис гэдэг чинь бол цол. Цол واخгүй юу? Одоо үүнд их олон төрөлсөн бүхэд далаад энэ дархан авраг гэж өгдөг шиг түүхэн цол. Энэ бол 800 жил дээр нэг өгдөг цол. А хамгийн сүүлийн тэр Чингис хаан цолыг Тэмүүжин гэдэг Юсхөн хүү Тэмүүжин гэдэг хүү үнэхээр Чингис хаан цолыг авах хэмжээний хүү их газыг төхнөөс учраас авсан. А тийм үсээ тэр а ер нь бол зүгээр ингээд одоо юу гэдэг одоо жоохон үнэн л дээ зүгээр ингээд хэлэхэд бол Монголын түүхэнд бол 800 жилийн мөчлөгтөө байнга Чингис хаан байсаар ирсэн энэ бол цол учраас. Хамгийн сүүлийн Чингис хаан цолтой үн Тэмүүжинд байхгүй юу? Гэхдээ тэр Чингис хаан цолыг бол хин авахын гэхээр нь шүү дээ. Энэ Монгол голомтыг цэгцэж тий арт түмнээ тэр ах түрүү цогцолсон хүн биш. Их газрыг төхнөөсөн хүн Чингис цол авах юм. За ойлгов. Энд дээр дахиад нэг арай өөр юм явд тем Монгол ухаанаараа. Тэгэхээр ер нь бол таны яриа, таны гаргалгаа гарвал энэ Монгол төрийн аврал бол бүгд бол байхгүй юм. Өнөөгийн бүгд бол тийм аврал энэ төрийн энэ хямрал гарц бүгд бид эрт түүхээсээ ч юм уу эсэг дээдсээс аврал хайж штэ. Бид бол одоо өнөөдөр маш хүнд байдал дээр тулаад ирцэн. Гэхдээ магадгүй агуу их сайн юмны эхлэл байж агуу их том гэрэл гэрэтэй он жилүүд гайхамшигтай одоо мандал бадрлын гараа ууж магадгүй штэ. Тэр үеигэнд бид нэр дамжиж хийхч байсан юм. Тэгвэл энэ дээр бол тэр аврал бол ямар ч байсан бүгд бол байхгүй байх. Тийм ээ. Ёсод хийгчдэд байхгүй. Тодорхой хэмжээгээр хэрэгтэй үг буулгаж байгаа одоо юу гэдэг бүх лам нарыг муу гэж юм уу бүх бөөг муу гэж юм уу болохгүй шүү дээ. Тэрэн дунд чинь яг энэ гүн ухаанаас судалчихсан шүтлэгтний хэмжээнд тэг сүсгэлтэй олонтой хайрцдаг сайн хүмүүс зөндөө гэдэг багхгүй юу? Монголын бөөгийн голом төвийн тэрүүн шагдварч юм сүх хатгаа бол Монгол ухаан Монгол бөөг мөрөглөр бол 60-аад он бичсэн. Мөнх Тэнгэрийн бөө Монгол төвийн гэсэн уралтайгаар
Мөнхтөнгэрийн бууз Монголд байхгүй гэж мэдээд л хэлсэн. Яагаад гэвэл агуу их өвгдөөс, агуу их хаан, агуу их хаттын одоо сүнс сүлт яагаад биднийг өрчихв? Яагаад одоо бидэнд дохио тэмдэг үзүүлэхгүй байна вэ? Би 25 жилийн өндөрлөг дээрээс одоо энийг нэхэж байна гэж ярьж ирсэн нь бол эрхэм үзэгч таав хүн санаж байгаа. За дараагийн нэг зүйл бол энэ бидний Монгол онолд байхгүй мөртлөө яг төрлөө нөгөө үхтлээ гүгээд дараа нь одоо биш юм байна гэд бодсон юм бол нөгөө хүн болгон баян байх. Баян л байвал одоо эн чинь над чархал юм байна гэд бид гүчлэн шүү дээ. Тэгсэн чинь эцэг эцэд бол одоо сайхан 200 аваад тэдэн байшин тэрийг аваад нөгөөдүүлийн ард түмнэн дагаад 1 сая төгрөгнөөс дээш үнтэй гар утас барьж байгаа тоогоороо дэлхийд нэг ч ихсэж байгаа ч гэсэн бид өнөөдөр ад чархалгүй байгаа учраас бидний бол одоо Монгол онлоор бол тэр бол бидний зорилго биш үү чи. Танд ялгаа авахгүй тавд Monsonic Group-ийн ерөнхийлөгч байсан. Monsonic гэж Монголын маш том үндэсний корпорацийг бол та залуу насныхаа эдгэр насанд бүтээн байгуулж гаргаж ирсэн. Та тэр лүгээ шунам дайрч ирсэн бол өдөрт бол одоо дэлхийд Азад интернетэрийн өчгдөх долларын тэр юм том болох байсан. Гэхдээ та бол татгалцсан, орхисон. Тэгэхээр энэ одоо нийгмийн баялаг руу тэмүүлж байгаа баян байх гадаа улс орон одоо маш их хэмжээгээр гаднаас энд янз бүрийн бондууд авцраад ерөөсөө л баян болох гэдэг энэ үзлийг Монгол онлоор юуж тайлбарлах. Энд яваа дахиад нөгөө эхний нэг суур өгөөдөг штэ. Дээд баян үр хүүхэд тий. Биш дээд баян эрдэм ном, дунд баян үр хүүхэд, доод баян эд хөрөнгө гэдгээд ингээд манайхан бол ерөөхдөө нэг амьгүй эд тэгвэл их чихсэн эд хогшил өнтлгээ тийм дандаа нэг тийм утгыг харуул тийм хүн хэрэггүй тэртээ дараата маягаар үзэж явдаг байхгүй. Гэтэл нөгөө тэр эрдэм ухаан үр хүүхд өнтлгээ гэдэг тэр гол баян буюу буян гэсэн үг шүү дээ. Нөгөө миний анхаарч байгаагаар бол тэр үнэхээр том буян гэдэг баян гэдэг юмнууд бол монголчууд маань ухаархаа болчиход одоо яг өөртөө байж байгаа нэг амьгүй эд чинь бол уг эдлэхийн тулд байгаа байхгүй юу. Гэтэл тэр эдэндээ хөртлөгддөг. А эсвэл тэр одоо юу гэдэг нэг хүний зам зүй юм дондаа юрдийн одоо байдаг тэр нэг дур хүсэл ч юм уу хэрэгцээ энэ тэр шунал тачаар болж хувирдаг ч юм уу ингээд алдаад тийм шүү дээ. Тэгэхээр тэрэн дээр асуудал нь байгаад байгаа. А яг жинхэнэ тэр уламжлалт Монгол ухаанаар бол бид нар баян байх хэрэгтэй. Гэхдээ энэ баян буюу буянтай бас хэрэгсээ одоо монголчуудын сэтгэл алдахгүй нэгэн тийм олонх нь болж эхэлж байгааг хараад байгаа. Тэрний үүхээр их зүйлүүд энэ Монголоо хайдаг, Монгол эрдэм ухаанаа хайдаг болж эхэлж байна. А уламжлалттай харин тэр дунд баян буюу өр хүүхдөр бол монголчууд үнэхээр амиа өгч явдаг байхгүй. Тэгэхээр тэр яг тэр утгаараа бол монголчууд баян гэдэг юм хадгалаад байгаа. А тэр саяны тэр зүйлийн тэр эд гэдэг нь шүү дээ. Энэ дээр дахиад бас тэг таад гоо Монгол онд гэдэг дээрээсээ би бас үзэгч олондоо дээр нь энэ бас ялангуяа бодлоод яваад байгаа саард ордынханд энэ сайхан олон хүн үзэж байгаа тэр бас далимдуулаад өөрийн санаагаа хэлчихэд монголчуудын уламжлалт төрөө засах үдер бас л гурван сүр онд маягийн буюу аргачлал маягийн юм явдээ. Нэгдүгээр эхнийх нь бол тэр хуулиар засах бай. А дараагийнх нь бол мөнгөөр засах бай. Буюу мөнгөөр одоо би орчин үеийн томьёолыг хэлж дээ. Тэгээ гуравдугаас нь шүүхэр буюу цаазаар засах бай гэж. Тэгэхээр хуулиар засах нь бол нөгөө гарга гарч ирсэн их хуралдаа маань нэг л хүмүүсийн ахуй амьдралыг шийтгэх гэж байгаа учраас ямар зохицуулт хийхүүгээд хуулиудаа батлаад явуул гэсэн ойлголт өнөөгийнхөр бол а дараагийнх нь бол тэр мөнгөөр засах уу гэдэг маань энийг бол би их сайн одоо бас тэг он дулгаж олон төмөнд нэг цовр лекс маягаар хөнгөе гэж бодоод байгаа. Яг тэр нөгөө хуучин нүүдэлчин үед бол энэ мөнгөөр засах хэрэггүй хөрөнгөөр ба эдээр засчдаг байсан. Мөнгө орж ирдэггүй. Одоо сүүлийн үед бол мөнгө орж ирсэн учраас энэ засах уу маань өөрөө дахиад одоогийн засаг газрын гол үйл ажиллагаа маань юу байх вэ гэвэл хөрөнгөөр засдаг, эдээр засдаг, мөнгөөр засдаг байх хэрэгтэй болчиход байгаа. Хөрөнгөөр засах гэдэг нь юу юм гэхээр одоо яг хуучин уламжлалт Монгол юм дээр бол хөрөнгөөр засна. Хөрөнгө гэж юу гэдэг нь өөрөө эсэд олон хүнд үр өгөөж өгөөд байгаа амьд ойлголт юм. Талхны хөрөнгө, айлгын хөрөнгө гэсэн үг. Хөрөнгө талх нэг удаа хөрөнгөө яшаа дараа үржүүлээл олон хүнийг талхтай болгоод байгаа шиг. Тэгэхээр яг хөрөнгө бол Монголд үнэхээр ганцхан манай мал маань гэдэг. Яг амьдаараа ингэж үржиж идэг. А бусд нь амьгүй ид байхгүй. Тэгэхээр хөрөнгөөр хуучин их Монгол улсад бол монголчууд мань төр дээр яаж хөрөнгөө засдаг вэ? Шинэ төрсэн хүмүүс 50 нөгөө төлөг өгдөг мань хөрөнгөөр засж байгаа юм гэсэн үг. А дараа нь болохоор тэр эдээр засна гэдэг нь одоо нөгөө тэр орон морон гэдэг амьгүй идүүд нь шүү дээ. Тэрэн дээр нь зохих одоо зохицуултуудыг хийж өгч яах гэсэн үг. Гэтэл өнөөдөр нөгөө монголчууд мань 3-2 нь өөрө эргэж чихэр мөнгөөр засах гэдэг ойлголт орж ирчихэд байгаа. Яг тэр нөгөө
хөрөнгө эдээр засал болоод үзсэн нүүдэлч монголчууд маань нөгөө хөрөнгөнөөсөө алдсан малаасаа. А тэгээ эд нь аягүй их болчихсон. Орон баймаар гэдэг ингээд баах амьгүй ширээ сандар гэдэг эд ирэх чинь учраас тэр нь дандаа мөнгөөр илэрхийлэгдэж хоорондоо жишгээр арилжаанд ордог болчихвол арилжаа гэдэг нь морч мөнгөөр засах болчиход байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр би дахиад бас үзэгч олонтой хэлэхэд цаашдаа Монголын төр бол Монгол ондоор зөв хөрөнгөөр зассан, зөв эдээр зассан, зөв мөнгөөр зассан тийм суур онолтой. А тэгээ яг монголчуудынхаа ахуй таарсан нүүдэлчин малчид ба эргэжсэн монголчуудад зориулсан санхүүгийн загвартай тийм шин төр бий болох байха. Би өөрөө яг энэ дээр нь бол бас нэг загвар юм гаргаа суугаад байгаа. За баярлалаа. Үнэхээр бас Монгол онол гэж мэдээж байх хэвээр бид бол Монгол улс манай улсыг бол тусгаар тогтносон улс гэж нэгдсэн үндэсний байгуулалт хүлээн зөвшөөрж хагас 100 жил болж байна. 100 өнгөрч байна. Тэгээд бид бол энэ дэлхийд данстай улс учраас бидэнд өөр юм гэсэн онол байх хэвээр бид өөрийнхөө юмд эзэн байх хэвээр бид хүчтэй байх хэвээр хэдийгээр өнөөдөр бүдэг сонсогдож байж магадгүй ч гэсэн бид өөрийн нэмийг өөрөмшүүлж гаргаж ирч өнөөгөөрөө өөрсдөө засах ёстой учраас өнөөдөр Бахуралд Эрдмийн чуулганы 201-р дугаар Монголыг Монгол онлоор жолоодох ёстой гэсэн сэдвэр өрнж байгаа. Тэгээд мэдээж энд хуралдаад маань Монголын үндэсний сэргэн мандлын талаар өөрийнхөө амьдралыг зориулж олон ном зохиолыг багш нартайгаа хамтран хийж сэргэн мандалд өөрийнхөө энэ бүхэл эрчтэй хиймортой өөрийнхөө оюунтай байгаа цаг хугацааг зориулж яваа зочин та бүхэнтэй уулзч байгаа учраас бас эндээс өөртөө санаа оноог манай зочны хэлдгээр авах гээх юм ханаар ойлгож хандаж байгаа. Зүгээр энэ дашгамд хэлэхэд монголчууд бид бол 20 хэдэн жил баян хүн л одоо хамгийн сайхан баян хүн хоймор байх ёстой гэж үзэж байсан. Билгээдсэн өнөөдөр Монгол онолтой биш хэдий ч гэсэн яг л одоо манай эзэн хаан Ярог дээлтэй байсан гэдэг шиг өөрийн бүх хөрөнгийг Монгол дэлхийн хүн төрлөختний сайн сайханд зориулна гэдгээ амлаж нийт өөрийн 75 тэрбум төгрөгийг бол одоо дэлхийн ертөнцийн ирээдүйн сайн сайханд зориулахар шийдсэн байгаа. Тэрээр бол өөрийнхөө хүүхдүүдэд өв залхамжлуулахгүй гэж шийдсэн. 76 тэрбум долларын хөрөнгөтэй. Тэгээд манай гаргийн хамгийн баян хүн бол би энэ шийдвэрийг эхнэртэйгээ ярилцаж байж гаргасан. Тэгээд хүүхдүүд өөрийн гаргаар бүтээгөөгүй их өвийг хүлээж авах нь өөрсдөд нь нийгэмдэж өрөгөөжгүй гэж хэлсэн байгаа. Мөн түншлэн хүүхдүүд маань ажил хийх хэрэгтэй, хөдөлмөрлөх хэрэгтэй. А хүн хөдөлмөрлөх нь зайлшгүй чухал гэдгийг миний өрөөгд ойлгох ёстой гэж хэлсэн байна. Тэгээд өнөөдөр бид барууны ертөнц, барууны баян нийгэмийг хүсэж мөрөөдөж бол барууны баян нийгэм бол иймэрхүү манлайн илгэсэн нар нь бол иймэрхүү үзэл онол та байна. Тэгээд өөрийнхөө 28 тэрбум долларыг бол хэдийн сайн үлсийн аянд зориулж энэний ачаар бол дэлхийн 6 сая хүний амийг аварчгаад байгаа юм байна. Тэгэхээр энэ рекордороо бол пенициллиний хүндрэлтэд нээжээснээс дотоог том амжилтыг энэ хоёр гэр бол хэдийн 6 сая хүний амийг аварч рекорд энэ бол хэвдээд байгаа юм байна. За тэгэхээр Монгол онлоор дараагийн асуулт бол мэдээж энэ хооч үе 1 сая хүүхэд эдгэрийг одоо юу гэж үзэх хэрэгтэй юм бэ? Монгол онол ухаанаар бол одоо манай улсын үнэт зүйл чил хүүхэд Оно мөн бол одоо 1 сая хүрчгээд байгаа хүн амын 1/3-ийг эзэлж байгаа энэ хөх толбтуудыг бид одоо өнөөдөр яах вэ? Хамгийн чухал юм бидэнд юу хэрэгтэй вэ? Ямар ч монгол хүний ёстой үнэхээр баялаг нь өөр хөхтний хүн өөр хөхтөд төлөв явдаг. Шинэ их хамаа ч гэсэн тухайн үедээ их дэлхийн их эзэнт гүрнийг байгуулахдаа ирээдүйд 800 жилийн дараа хашиг сүрэн баялаг хөхт хоёр хөхт нь Яг ингээд Монголоо удамшуулж, уламжлуулж авч явна гэсэн итгэлтэй байсан учраас тэр итгэлийн механик маань хүндрэлтийг төхнүүлж их Монгол улсыг бадраалгасан шүү дээ. Итгэл нь. Тэгэхээр тэр механи маань тэр итгэл өнөөдөр монголчуудад эргэж сэргэж байна. А тэгэхээр бидний чинь оо миний ч юм уу, таны ч юм уу ингээд битэр энэ хоёулаа харилцан ярилцаад олон түмэнд хүргэж байгаа гэдэг. Миний цаана бол энэ 1 сая хүүхдүүдээ ирээдүйн сайхан сайхныг болох нь тэд нар маань дахиад бид нар шиг байна гэсэн итгэл байгаад байгаа учраас бид ингээд яриа суулж та өдөр жишээ. Тэгэхээр үнэхээр бид нар энэ сая хүүхд гэдэг маань бидний юугаар сойшгүй тий? Аа бид нар өөртөө эднийхээ төлөө амь нас амьдралч үл хайрлахад тэмцэх ёстой баялаг маань юм. А яг одоо зүгээр гардан аргачл утгаараа бол ямар ч үсэн нэг төр гид нэрлэгдэт байгаа нэг монголчуудын ахуй амьдралыг хариуцах ёстой тогтцоог бид нар шинчилээд тэний итгэл даадаг хүмүүс гарна угаасаа энд үл итгэлтэй байж болно. А энэний дараа хамгийн түрүүнд хийх юм бол тэр нэг ямар нэг байшин барилга мэрлэг зам интрас илүү суурь нь монголчуудаа монгол хүн болгох тэр боловсрал хөгжил дараа нь тэр эрдмийн сургах тэгээд дараа нь
нийгмийн байгууллагын дотор хөдөлгөөний 100% оруулах. Тэгээ ахуй амьдралын баталгааг дөнгөж хийдүүл болоод голомт толонгууд нь шууд төр нөрөө бийлүүлж өгдөг болох гэсэн тийм аягаар бид энэ ирээдүйн сая хүүхдтэй бол ямар ч хэсэн анхаарч одоогийн тэр дэлхийд нэрлэгдээд байгаа тэр жишг болоод байгаа нэг швейцар маягийн амьдрал интерьер ахуйн хямралгүй бүгд өөртөө ихтгэлтэй тэгээд хүн төрөлхтний нэг том голомтын голомт төв болчихсон тийм хөшиг Монгол ирээдүйн үрс болох юм тэр бид нар тэмцэх ёстой гэж би үздэг байхгүй юу. Аа. За. Баярлалаа. Тэгээд 1957 онд бас дэлхийн их том Нобелийн шагналтанд хэлсэн үгийг бол энд дурдмаар байна. Тэр хүн бол хойч үеийн хүүхдүүд бол мас биш шүү, хар мас биш. Тэ? Эд бол хар мас биш шүү. Төрийнхөө битийн эндүрээрээ. Ямагт дөнгөж ургаж төчөөч байгаа хойч үеийн хүүхэд гэдэг бол хэзээш хар мас байдаггүй. Харин боловсрохгүй л тэг хар мас игнэр унж байт юм а гэдэг. Тэгэхээр мэдээж бол таны хэлэлтээр Монгол ухаанаар бол бид хамгийн түрүүд хүүхдтэй л сайхан амьдрал, аюулгүй амьдралыг өгөх ёстой байх нэ зэя. Тэгтвэл ерөнхийдөө жаргаж байгаа Монгол ухаанаар улсын их хурлд ямар ямар шинж тэмдэг төвнөйг сонгох ёстой вэ? Та одоо шууд л хэлчихье тий, тийм жаргалтай хүнийг Монгол ухаанаар сонгорой ард хүмүүс гэж таны хэлээч. Нөх олон шинж хэрэггүй. Зүгээр их орончтойг л Эх оронч гэдгийг нь хэлээ хэлэхгүй. Тэр эх оронч гэдэг дахиад тайлбарлал. Эртний дэх нь 3 сая нэгэн билүүдээ. Эх орончтой өдөр гэдэг нэг тийм тогтооч тэмдэглээд ах шиг байлээ. Тэгээд нөгөө анхны эх оронч гэдэг нь нөгөө 21 оны хувьсгал хийсэн дамжийн сөхөөтгөн байгуулсан Монгол ардын хувьсгалт намын нэрийг авчява. Одоо нэрэн солигдсон маань тэгээ махан энэ төр нийлээд брэнд маягаар тэгээд хийгээд ах шиг харагдсан. Тэнгүү тэрнтэй зөрөөд Босод өөр өөр нэртэй намууд нэг C1 телевизээр яг тэр их орончтой өдөр зөвсөн ярилцханд орж яхад надад нэг харуулсан юм төрсөн нь хамгийн сүүлд нь төгсгөлд нь тэр нөхдүүдээс 10 хэдэн намын дарга мөн байсан баха. За өнөөдөр ихэд их орончтой өдөр гэж яа нэр их оронч гэж хэнийг хэлэх юм гэдээ асуусан чинь яг үүндээ хариулсан хүн баг гараагүй байхгүй юу. Тэгээ өгөн яагаад монголчуудын нэг их гэж юмний их утгаар нь анхдагч утгаар нь тий өсгөж үржүүлэгч бойжүүлэгч гэсэн бүх утгаар нь хэрэглээд идэг өөрийнхөө эхийг өөрийнхөө эхнэрийг ирээдүйд өөрийн дахиад удамшуул төрүүлж явах тэр эмгтээчүүдийн талаар нэрлээд байгаа энэ агуу ойлголт ба штэ энийг ерөөсөө манайхан ялгадгүй мөлий уг машингийн юм штэ эх орон гэж юу хэлдэг юм хэр хүн эхлээд нэг унсан газар угаасан ус нэг газар нэг бөөрн дээр ун өөрийнхөө бөөр гэсэн үг дараа нь тэр мань их нутгна гэсэн үг жоон томорхоор Тэгэхээр олуулаа нийлээд тэр нутгаар хоорондоо холбоотой шүтэн барилгатай нэг газар зүүн байрлал олгорч их хорон тэрийгэ тусгаарлаад өөртөө дархлаагаа тогтоогоод хууль цаац тий батлан хамгаалах үү гэмүү тэр нийгмийн байгууллагад орсон бүх юм хамгаалалт тэр ус гэдэг олголт орж ирээд нь шүү дээ. Тэгэхээр хамгийн юмний суурь бол юусе их хорон буюу тэр өөрийнхөө унсан газар угаасан усыгаа өөрийн төрүүлсэн ихтэйгэ ихнэртэйгэ адилхан үзэж байгаа тэр итгэлийг л эх оронч их багхгүй юу. Тэр одоо би дахиад энэ жишээ хэлье. Яагаад энэ дэлхийн сүүлийн 2 дайнд бүтэл бодхоо уртлын Наполеоны 1812 онд гэсэн Наполеон ялагдсан гэхээр тэр Наполеоны нөө гитлер энэ тэр харин хүний нутаглуу давтсан багхгүй түрүүн бийсэн. А нөгөө талаасаа баг тэ баг 3 дахин их хүний гардтан байж орсууд чинь яагаад ялсан юм? Яг тэр орсууд Их орныхоо төлөө буюу тэр их орн гэдэг нь өөрийнхөө ардны үйлж байгаа их эхний хүмүүсийнхээ төлөө тулалдсан байхгүй юу. Тэгэхээр одоо ингээд төсөөлөл тоо. Та бидэрд үнгээд харийнхан дайр дэрлээ шттэ. Тэр ирчүүд чинь тулаанд мордохдоо ардаа байгаа эхнэр их тэднийхээ төлөө тулалдна. Тэг одоо шинэ дэлхийн 2 дугаар дайны нэг их тийм юу байд юм да. Одоо Орс хэллэгэндээ тайлбарлая л да. Орсууд бол Милик Атичтны байна гэж хэлдэг. А манайх орчуулах та агуу их орны дан гэж буруу орчуулад идэв. Мүдики отечтны буюу агуу эцгүүдийн дан буюу манайхаар бол эцэг тэнгэрүүдийн дан гэж орчуулахаар байхгүй. Мүдики отечтны байна гэж. Тэгээ орсын дээр отчизны отечэн гэсэн эцэг гэдэг өгүүл нь шүү дээ. Тэгээ энэ дээр яг нөгөө тухайн даны яагаад мүдики отечтүнэ гэдэг нь хэр эрчүүд ард байж байгаа их ихнэр тэр их ихнэр хүүхдийн тэжээж байгаа их нутгийнхаа төлөө тэмцсэн учраас их орончтын дан байхгүй юу. Тэгэхээр одоо дахиад хэлээ тэр 2-р дайнд чинь орсууд ялхад хамгийн том нөлөөлсөн сэтгэхүйн хөвд төр эрчүүдийг амь биеийн үйл хайрлан баг дундаа 5 хүн дундаа нэг вентовтойгоор шүдэн өртөл төвшүүлсэн одоо фашистуудаа тэмцсэн гэж ярьдаг тэрний төлөө ингээд амь үйл хайрж явхад
төлөхөж болсон нэг юм нь үнэхээр тэр ард нь үйж байгаа их ихнэр тэрийн тэжээж байгаа их нутг байсан. Тэгээ нэг хоёр юмар орсуудыг хилэрхийж гаргаж ирсэн. Нэгдүгээрт нь одоо ингээд бидний үеийн их сайн мэдэн дээ. Родина майт завьёт гэж үгтэй плакат та. Тэгээ ингээд Орс сайхан тарайчин их хүн тий гарта бамбар өрчсөн. Родина майт завьёт буюу манайха оршуулгатай тий их болсон их орончин дуудаж ийн гэж. Тэгэд Орс ирчүүд тэр ихийнхээ төлөө дайнд морцноо тэр плакатыг хараад ухаарч байгаа жишээ. А нөгөө талдаа тэр нэг Катюша гэдэг нэг одоо манайханд бас их түгсэн залуу үеийнхэн мэддэмүүгүй юм уу дуу өгдөг штэ. Тэр нь бол одоо ард нь үлж байгаа эхнэрийн банк тэр дуугаар сануулж байгаа. Тэр нөгөө фронт тэр байлж байгаа хүмүүс маань Катюша дуугаар сонсоход эхнэрээ санана. А тэр Родина майт завьёт буюу их болсон их орончин дуудаж ийн гэдгээр ихэ санаад тэр газар нутгийнхаа үнцнийг мэдэхгүй ч байсан. Энд дээр амьдарч байгаа их ихний хоёроо ха төдөө би амиа өгч нэ гэдгээ мэдчихсэн учраас ялагддггүй байхгүй. Тэгэхээр одоо бол эх орон дуудаж гал цаг үе тийм ээ. Тэгэхээр өнөөдөр үнэхээр эх орон ч дуудаж байна. Гэхдээ эх орон маань эцэг тэнгэрүүд буюу эцэг төрийг дуудаад байгаа. За ойлголоо. Тийм нөгөө Монголд одоо саний хэлээд байгаа нөгөө Оросын отчизне буюу эцэг гэдэг нь шүү дээ. Тэр эцгүүд маань буюу эрчүүд маань өнөөдөр үхээгүү болоод төрийн үргээ бийлүүлж эхлэн их хүмүүсийнхээ төлөө явахгүй байгаа байхгүй. За ойлголоо. Тэгэхээр би бол бодч байна. Жишээлбэл одоо сайхан улсуудыг Монголын төрийн алтан жолоог атгах тэр судал ширээнд гарч эх орныхоо төлөө зүтгээсэй гэж. Тэгэ таныг бол би сайн мэдхгүй, тантай бол тэгж айхтар нарийн юм ярьж үзээгүй. Жишээлбэл та бол улсын хурлд бас өсөлтгөл ёстой нэг үний нэг бах тийм ээ. Тэгээд энэ Монгол ухаан, Монгол онол, Монгол ухаарлыг ард түмэндээ хүргэж Монголын энэ сайхан өөрийн амьдралын бүхэл цаг хугацааг зориулж байгаа энэ онлороо Монгол төрийн эндэр дээрээс ард түмнээ соён гэгэрүүлэх хөөсөд бас явах л хүний нэг болов гэж би бодож байгаа. Тэгээд нэвтрүүлгэж жаргаж байгаа учраас та ингээд Монгол онлоор их дэлхий, их нутаг, их орн, эжийн аав бүхий л зүйлээ сайн сайхан болно гэж итгэж харж найдаж байгаа ухаантай ард түмэндээ сайхан хөрүүлэг хэлнэ үү. Тэгэхээр түм олон миний итгэлээ бүү алд. Бид яагаад тэгэхээр үнэхээр тэр өөрийнхөө их ихнэр А тэрнтэйгээ зүйрлдэг их нутаг, их орон, их дэлхий гэдэг тийм агуу үндэстэй. Тэр мэнь одоо сэргэж байгаа. Тийм учраас бид нар л итгэлээ алдахгүй байгаад, тэг биеийнхээ итгэл даах тэр сэтгэлээр, зүтгэлээр нэгдэж чадсан тохиолдолд бол үнэхээр бидэрт бол оо чааш бидний ингэж хорлоод, самуулаад, өвмүүлээд, залтаад, лоордод ах бүх юм зогсноо. Тийм учраас хамгийн гол нь үзэж байгаа түм олон минь хүн болгон тэ танарт байж байгаа нэг тийм мэдрэмж монголчуудын агуу их төр хүнийг сонжиж таньдаг шинждэг тэгээ тунгаадаг тий тэндээсээ нэг тийм мэдрэмжээрээ зөв тий хүнтэйгээ эмжилчдэг энэ тэр чанаруудаа сайн сэрэгэчи тэгэл яг хөө тэр сони таны асуугаад байгаа тэр сонгол монгол бол үүнд нэг тийм сонирхоо тахаар чинь бас сони биш шүү дээ ер нь бол зүгээр жи миний хувьд бол ингээд яриа сууж яхад энэ үзэж байгаа хүмүүс дундаас сэрсэн сэхэрчэд тэгэд нөгөө миний хэлж байгаа үгийн утга үзэж байгаа хүний өгөө утгыг ойлгож байгаа хоёроо бид нэг сэтгэлээрээ холбогдож байгаа. Тэгээд тэр хүн өөрийгөө сэрэгэл тэгээд өөрийнхөө төлөө тэмцдэг болох нь миний шагналд байхгүй юу даа. Тэгээд тэр утгаараа би зүгээр тэр шагналд миний өвдөлт төлөх үү. За баярлалаа танд. За ингээ бахуралтай Эрдмийн чуулганы 201-р дугаар энэ үрээд жаргаж байна. 2010 дугаар оны 3 дугаар сарын 14 буюу хотоогоос 7 аврын өмнө анхны дугаараа хийжсэн энэ хүн нэвтрүүлэг Ийхүү Монголын ард түмэнд 200 гаруй дугаарыг амжилттай хүргэж цаашдаа ч гэсэн олон сайхан хүмүүсийг олон сайхан соён гэгэрүүлэгч нарыг та бүхэнтэй учран золгуулсаар байх болно. Мэдээж энэ бол манай хамт олон уран бүтээлчд Эрдэмтэн мэрэгдийн зөвлөл за сэтгүүлч миний бас чамгүй олон жилийн хөдөлмөр энэ л Эрдмийн ширээний ард оюун дарахаа чилээж та бүхэнд сайн сайхныг өгөх гэсэн олон сайхан улсуудыг ярьслагаараа асуултаараа хөглөж асуултаараа ивж амьдралынхаа бас 7-8 жилийг энд зориулж явагдсан юм. Цаашдаа ч гэсэн бид илүү их гэрэлгээтэй маш сайхан үн цэнтэй шинжлэх ухааны үндэслэлтэй нэвтрүүлгүүдийг та бүхэнд хүргэсээр байх болно гэдгээ дуулах гэж таатай байна. За бахуралт Эрдмийн чуулган нэвтрүүлэг маань эхний 55 бүтэн ном болж үзэж таа бүхэнд бол хүрснийг мэдж байгаа. Энэ бол номон буйнаараа агуу их одоо өвөг дээдсийн уламжлал Монгол онлоор бас 55 цаанд ангирт буян өргөж байгаа. Мөн энэ 55 ярьслаханд орсон 133 эрдэмтэн мэрэгдийнхээ
оюун ухааныг таны ширээний аанд болгон авчиж байгаа бүтээл тэр бүтээл манаас гараад 2 оныг өдцөн учраас эдийнээ дууссан гэвч бас нэг цөөн тоотой бас дахиж хэвлэх санаатай байгаа учраас таа бүхэнд энэхүү номыг худалдаж авч энэхүү нэвтрүүлгээ ширээн дээрээ тавих боломж олгож байгааг дуулгая. Мөн 2 дахь битийг бид бас маш амжилттай хийж байгааг энэ дашин дуулах гэдэг таатай байна. Ингээд энд бол таа бүхний хайрлан бишрдэг олон сайхан хүмүүс энэ эрдэнэтэн мэрэгдэн эндрийн араас ярьцлага өгсөн энэ номонд үлдсэн байгаа. Монгол Улсын Хөдөлмөрийн Баатар нэр зоин гэрүүлэгч Лодонгийн Төдөгайн сайхан үнцэнтэй Монгол гэсэн ярилцлага бол энэ номонд орсныг та бүхэн бол мэднэ. Мөн үзэгчдийн хамгийн их асуудаг учраас би бас маш их давлдаг учраас ганц нэг зургуудыг бол харуулж байна. Энэ бол Оросын зүүн бэлгийн тулааны ялагчд болох ээж хүү Владко Дони Елена Головнава нарын Монголд ирж багуралтай төгсөн ярилцлага байна. Энэ номон дээр бол тийж гарсан байгаа. За түүнчлэн одоо Монголын хэвлэл мэдээллийн багт хүн төрөлхтний соёнгөг эрүүлэгч Далай Ламын Энэтхэгийн Дарамсалаа хотод өгсөн хүмүүний амьдралын утга учир гэсэн өрнөн сайхан ярилцлага байна. Энэ мэдчлэн одоо энэ номонд гайхалтай сайхан 133 соёнгөг эрүүлэгч ярилцлага багтсан юм аа. Тэгээ та бүхэн энэ номыг захиалж бас гэртээ өргүүлж болно. Мэдээж дузаан том ном учраас таны ширээний ханд байна гэдэгт эргэлцэхгүй байна. Тэгээд энэ мэдчлэнгээр манай энэ бахуралт Эрдмийн чуулган төсөл маань цаашид амжилттай үргэлжилсээр Монголын ард түмнийг соёл гэрэлт хөтөлсөөр холнаа. Ингээд үзвэрч та хүнд амалсан ёсороо бид бахуралт Эрдмийн чуулганы 200 дахь дугаарыг бол мэдээж төсөл төгөлдөр сайхан хийх болно. А нэвтрүүлгээ тасалхгүй үднээс бахуралт Эрдмийн чуулганы 202 дахь дугаарыг эрх нэм гарагийн 21 цагт та бүхэнд хүрэх болно. Монголын ард түмэн оюун санаа сэтгэл зүргээрээ сэргэн мандах сайхан цаг ирсэн гэдэгт итгэлтэй байна. Дараагийн дугаараар эргэн уулзтлаа баяртай үзэгчтэй.